хүлээ. Хатан хэрлэн голынхоо хөвөө дэлгэр жаргалантын хүндээд дэн жотойтой сайхан наадлаа. За ингээд өнөөдрийн их хөрс ангил наадмын хурдан их насны мөрдийн хуралдаан шанд шалах хурдан олгоод гарааны зурхаараа одоо хөдөлсөн байгааг үзэгч та охин харж байна. За их насны мөрдийн хуралдаанд газар цугларсан 56 хурдан шандас түмэн их одоо бүртгүүлээд 18 км алсаа шанд шалгахаар инхүү гараанд гарсан байна. За Хинтэн аймаг зохион байгуулагдаж байна. Хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан хайрхны тахлах их барьц ангил нааданд бол одоо хол орын олон сан уяачид хурдан хурц хөлөг мөртөөгөө хүрэлцэн ирсэн байлаа. Хинтэн аймгийн ихэнх сумдаас гадна за хөрс сэргэлтэй орших Сүхбаатар аймаг, Дорнод аймаг, за мөн одоо Төв Улаанбаатар, Говь сүмбэр, Дорноговь, одоо Дундговь, за мөн одоо Булган аймгаас хүртэл Эрдэм төгс уяачид Эрдэнэ хурдан хурц хөлөг мөртөөгөө хүрэлцэн ирсэн. Үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж за их насны мөрд бол одоо гарааны зурхаараа хөдөлсөн байгаа. За Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хинтэн аймаг дэс салбар холбооны дэргүү Хаярвагийн ганц чулуун, за дэд дэргүү мөнгөн жимдийн дэргүү, нарийн бичгийн дарга наран хүүгийн Бадрангуй төгсгээд эдгээр улсууд одоо 17 дэргүүлэг жишгэнтэйгээр үйл ажиллагаа явуулж за инхүү одоо үүсгэн байгуулагдаад анхадгаар хоёр цэнгэл наадам байна. Хэрлэн сумынхан 190 жилийн өндөр хаан хайрхныхаа тахлах их хоёр цэнгэл наадамтай хамтдагхан зохион байгуулж байгаа. За их насны мөрдийн хуралдаанд бол одоо 15 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн хуралдаанд морин зөөлөн хамаа үзүүн дурдж байсан. Хинтэн аймгийн Борон Өндөрсмийн аймгийн алдарт байж Бориглын Батөлцийн хурдан сартай халтрамар мордсон байлаа. Дундуу аймгийн 70 жилийн бэрс ангил наадамд морин зөөлөн рүүлж ус хурдан бор морин мөн одоо мордсон байлаа. За мөн одоо Хинтэн аймгийн бэрс ангил наадамд 2 жил дараалан харагдаад өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн хуралдаанд 11-д хурдалсан. Хинтэн аймгийн Батнар сумын уяа Жаргал сайхны хурдан Улаан бууруулмар одоо мордсон байлаа. За энэхүү бэрс ангил наадмыг гардан зохион байгуулж буй Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хинтэн аймаг дэс салбар холбооны дэдгүү мөнгөн жимдэн дэр хүүгийн хурдан бууруулмар ус одоо мордсон байгаа харагдаж байлаа. Хинтэн аймгийн Оргилын сумын аймгийн алдарт яаш Наван жимцэн юурагийн хурдан зардмар улсын хурд уралдаанд дөрөв магнад урдалчаад өнөөдрийн бэрс ангил наадамд алтан доосон өргөхөөр мөн одоо хүрэлцэн ирсэн. Хинтэн аймгийн Баян гадар сумын Монгол улсын мандаа уяаж Гончгийн судномгоо инхтрийн хурдан харалцсан мордоо дэргүүтэй зартай хурдан хөлгүүд бол одоо олон хуран жуулсан байлаа. За ингээд өнөөдрийн бэрс ангил наадмын хурдан их насны мөрдийн хуралдаанд 56 хурдан дүмэн их хүртгүүлээд 18 км одоо алсаа шандас шалгана. За мөн одоо энэ хан Хинтэн аймагта морин зөөлөн одоо хайргийн арганаар удалж том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. Хинтэн аймгийн Баян утаг сумын уяаж инх жаргалын мигмар дөржи хурдан хээрмөрөөс одоо мордсон байгаа харагдаж байлаа. За Хинтэн аймгийн Галжар сумаас Аваад Унанган болтын хурдан хэргэж одоо сайхан хээрмөрийг аймгийн алдарт уяаж Лувсан гомбын очир утгуу одоо мордуулж байгаа харагдаж байлаа. Ногоон зэрэгнээдээ сайхан бормор бол одоо Хинтэн аймгийн Галжар сумын Дасцэггийн дөрж жагтгийн хурдан бормороос одоо мордсон байна. За морин зөөлөн одоо хан Хинтэн аймгийнхаа бэрс ангил наадам түрүү магнад хурдалж байсан. Хинтэн аймгийн Баян гадар сумын алдарт уяа дөржийн бүлэгийн унаган одоо Хинтэн аймгийн Хэрлэн сумын мөнгөн төтгий хөдрөө хаатрын хурдан зээл талбамраас одоо мордсон байгаа харагдаж байлаа. За гэх мэтчлэн бол одоо олон зуутай хурдан хөлгүүд одоо өнөөдрийн бэрс ангил наадамд алтан доосон өргөхөөр одоо хүрэлцэн ирсэн. За ингээд Хинтэн аймагт одоо зуны ихэнх сарын шинийн 3-ны бэлэгдсэн өдөр зохион байгуулагдаж буй. Хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан хайрхны тахлах их барьц ангил наадмын хурдан их насны мөрд одоо гарааны зурхаар одоо туугдж байгаа дургуун мөчийг үзэгч та охин харж байгаа. За энэхүү оролдооныг бол одоо Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хинтэн аймаг дахь салбар холбоо одоо Хэрлэн сумын засаг даргын намын газартай хамтран гардан зохион байгуулж байгаа. Энэ их барьц ангил наадамд Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны дэдгүү Монгол улсын алдарт уяач Нямдавагийн Батбаяр одоо хүрэлцэн ирсэн байлаа. Улсын их хурлын эрхэм гишүүн Дорж дугрын ган толгын одоо зөвлөх Эрдэнэ халууны олдох хоёр мөн одоо хүрэлцэн ирсэн байлаа. За ингээд одоо их насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгүүд төхөөрөмжийн ном бол одоо хурж байгаа дургуун мөчийг үзэгч та охин харж байна. За хурдны хөдөлгөөний сайхан одоо хан Хинтэн нутгийн зам олон бол үнэхээр одоо наадад зурсан сайхан ард түмэн за өн эртнээс одоо дахин дайж ирсэн өндөр хаан уул гэдэг бол цагаан адууны сэтэртэй ийм одоо сайхан хайрхан за орж илөө. Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хинтэн аймаг дахь салбар холбооноос гардан зохион байгуулж буй. Хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан хайрхны тахлах их барьц ангил наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж за газраас цугларсан 56 хурдан шандас түмэн эхөөд инхүү гандрын дуурайгаар газар өмөрдөн өнөөдрийн их барьц ангил наадамд алтан доосон өргөж хин дээр гараад ирсэн битүүн өмнөтэй зартай алтрамар бол засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2015 онд аман үзүүнд хурдалж байсан Хинтэн аймгийн Борон Өндөрсмийн аймгийн алдарт уяаж Бориглын Батөлцийн хурдан хээрмөр гараад ирсэн байна. Шаратан үзүүртэй сайхан хээрмөр бол одоо Хинтэн аймгийн Баян утаг сумын инх жаргалын мигмар дөржи хурдан хээрмөр гараад ирсэн байна. Түүний ардтал дээр мөнгөн жимдийн дэр хүүгийн хурдан бууруулмороос одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна.
За улаан нэмнэтээ сайхан хээрмөр одоо гараад ирсэн байгаа. Энэ бол Хинтэмгийн галж ирсэн юм яаж Манзагшин Батболтын хурдан хээрмөрөөс одоо гараад ирсэн урьдчилаа. Энэ наадлаар одоо сайхан хүрмөр одоо нэлээд ширүүхэн өлтөө өршилж байна. Энэ Хинтэмгийн хэрлэн сумын Мянгмар дөржин ажээ тэмрийн хурдан хүрмөр гараад ирсэн бол арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр жавхан жиргийн хурд уралдаанд оноожил 10 гаргаж одоо хурдсан Сүхбаатар аймгийн дүмэн зөвцөн яаж Урднасын Батэрдний хурдан саарламар харагдлаа. За ингээд их насны мөртийн хуралдааны өнгөн дээр Хинтэмгийн хэрлэн сумын Калинагийн хурдан буурамар гараад ирсэн байна. За наадлаар нь одоо сайхан хүрмөр одоо алдтайхан хүрмөр шунагхан өлтөө одоо өршилсэн байгаа. Цаадалд нь Хинтэмгийн борон дөрсөмийн ангин алдарт байж Оргилийн Батболтын хурдан сартай алдармар гарч ирсэн бол хамгийн цаадлаар яваад байгаа том үгөдөө одоо сайхан хар хүрмөр гараад ирсэн. Тэр бол Хинтэмгийн Батнар усмын яаж Баатар Дөржинэрхэн Баатарын хурдан хүрмөр байна. Хинтэмгийн галж сумын яаж Бамдагчин Батболтын хурдан хээрмөр сая одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. За энэ нөгөө Ажээ тэмрийн хурдан хүрмөр энэ 2 номертой мөрцөн сайхан хүрмөр гарч ирсэн. Хинтэмгийн Батнар усмын яаж Туан юун дээр хүүгийн хурдан хүрмөр одоо нэлээд дээгүүрхэн сайхан гарч ирсэн одоо өршилж харагдлаа. За энэ хэдэн мөрний хамгийн гардал Хинтэмгийн галж сумын яаж хурдан хараазрахтай Бамдагчин Батболтын хурдан сартай хээрмөр одоо гараад ирсэн өршилж байгаа. За арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр өнөө жилийн одоо сунгаануудад тун хурдан байсан одоо Хинтэмгийн хэрлэн сумын яаж даваажвын бямсүхийн хурдан хээрмөр гараад ирсэн мөн одоо өршилж харагдаж байна. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь шар увцтай өгөдөө 111 дугаартай мөрцөн хээрмөр бол Сүхбаатар аймгийн баруун урт сумын яаж Гамболтын Румболтын хурдан хээрмөр гарч ирсэн байна. Хинтэмгийн хэрлэн сумын яаж Дашнымын Хатанбаатарын хурдан зээл талцсан мөрөд тод улаан шар увцтай өгөдөө морцсон энэ одоо гараад ирсэн өршилж байна. Энэ бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Малын бүрвжүү мөнгөн сүхийн оногн атуу байгаа. За Хинтэмгийнхаа мэр зингэл наад нь 2 жил дараалан харагдаад өнгөрсөн жил засгийн газрын зүүмсийн хурдан мөрдийн уралдаанд 11 дурдсан Хинтэмгийн Батнар усмын жаргал сайхны хурдан буурамар харагдаад өнгөрлөө. Дундгын 70 жилд морин соёлд дөрүүлж байсан Хинтэмгийн борон дөрсмийн ангин алдарт яаж Оргилийн Батболтын хурдан бормор сэнкэр нэмнэтэ гараад ирсэн энэ одоо өршилж байна. За тэр цаадлаар нь одоо ногоон цээжнэтэ сайхан бормор гараад ирсэн Хинтэмгийн галж сумын Дасцэггүн дөржигдгийн хурдан бормор байгаа. За энэ наадмын гартан зохион байгуулагч Монголын мэрэгэн спорт залуу уяачны холбооны Хинтэмгийн салбар холбооны дэдэргөө мөнгөн жимдэн дээр хүүгийн хурдан буурамар мөн одоо гараад ирсэн уршиллаа. Хинтэмгийн баян утга сумын Уртнасын жаргал сайхны хурдан завдирмор тэр ногоон цээжнэтэ хамгийн ард талд нь байна. Улаан өмөттэй хүүхэдтэй сайхан завдирмар одоо морд өрг дээгүүрхэн сайхан гарч ирсэн. Энэ бол одоо Хинтэмгийн баян утга сумын Цогийн Баатар болтын хурдан завдирмар байна. За тод улаан шарвцтай хүүхэдтэй сайхан дум хармар гараад ирсэн. Хинтэмгийн галж сумын Банзагчин Батболтын хурдан хармар мөн одоо гарч ирсэн уршиллаа. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр цавдар халдсамар гараад ирсэн. Хинтэмгийн хэрлэн сумын мөнгөн жимдэн дээр хүүгийн одоо мөнгөн цэцгийн хөдрөө баатарын хурдан зээл талцмар гарч ирсэн байна. Морин соёлын Хинтэмгийн бэр наадамд түрүү мөгнөд хурдалж байсан Бэрхийн зэнгийн аж ахуйн халбаагийн Канад гэдэг үеж одоо хойж хурдуулж байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа зээлмэр бол одоо өнөө жил улсын хурд уралдаанд түрүү мөгнөд хурдалсан Хинтэмгийн Өрөвлөн сумын аймгийн алдарт яаж аймгийн зан Наван жимцэн юурагийн хурдан зээлмэр гарч ирсэн байна. За Хөдрөбаатар даргын хурдан халдсамар арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр байгаа. Хинтэмгийн галж сумын Дасцэггүн дөржигдгийн хурдан бормор түүний ард тал дээр гараад ирсэн байна. Ахаад ард тал дээр нь Хинтэмгийн галж сумын Бамдагчин Батболтын хурдан хармар гарч ирсэн байгаа. Түүний ард тал дээр гараад ирсэн одоо сайхан саарламар 10 дугаартай морцсон Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын Уртнасан Батэрдний хурдан саарламар Түмэн ургацын инкотын заарлаг гэдгээр нь Түмэн олон таа өхөн бол одоо сайн мэдх юм байгаа юм. За том хүүхэдтэй сайхан хүрмөр гараад ирсэн Хинтэмгийн өмнө дэлгэр сумын лам өмгийн цогцдрахын хурдан хүрмөр одоо энэ хэдмөрний дунд талд байна. Улаан нэмнэтэ сайхан хээрмөр бол одоо Хинтэмгийн галж сумын Бандагчин Батболтын сартай хээрмөр. За битүүр нэмнэтэ сайхан алтармар гараад ирсэн байгаа. Энэ Хинтэмгийн борон дөрсмийн аймгийн алдарт байж Боргилийн Батболтын хурдан сартай алтармар. Энэ бол одоо өөрийнх нь өнгөн одоо эцэг талаараа Монгол улсын мандаа бай Сүхбаатар аймгийн халдсан сумын аюушийн ухангуйн адууны угшилтай ийм одоо хурдмөр байгаа. Зүүн бүсийн шиг наадан морин соёлын ам үзүүдэ боржигн шиг наадан одоо хайрагдаад Сүхбаатар аймгийн наран сумын 60 жилийн мөн одоо хайрагдаж ирсэн ийм одоо хурдмөр байгаа. За өнгөн дээр нь одоо сайхан алдтай өрмөр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өнөг адуу Хинтэмгийн Батнар усмын яаж Баатар Дөржинэрхэн Баатарын хурдан өрмөр гарч ирсэн бол за өнөөдрийн өндөр хаан уулын тахлагыг хөр зингэл наадмын хурдан их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтэмгийн хэрлэн сумын Калинагийн хурдан буурамар гарч ирсэн. Хинтэмгийн өндөр хаан уул гэдэг бол одоо цагаан адууны сэтэртэй ийм одоо сайхан хархан байгаа. Энэ харханы өвөр үлээс олон одоо бүгээн адуу төрөн гарч төр төмний их хөр зингэл наадмын хөлгийн алтан жолоо өргүүлсэн байдаг. Хинтэмгийн баян утга сумын жигээ дөмдөрчгийн улаан газар Норвын бичгийн улаан газар гэдэг одоо олон братуунуудыг нэрлэж болно. За яахан аргагүй цагаан адууны сэтэртэй өндөр хаан хархны тахлагыг хөр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтэмгийн хэрлэн сумын яаж Калинагийн хурдан буурамар одоо сэрэгхэн сайхан гарч хөдөлсөн байна. За Калина яаж одоо Сэцэн ханы хурд уралдаанд одоо хамар цагаан зээлмэр одоо дөрүүлгэж үсэн юм яаж гэдгийг үзэгчтэй өхөн бол одоо мэдэх баг. За арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хинтэн аймаг дахь Монголын мэрэгэн спорт залуу уяачны холбооны салбар холбооны тэргүүлэг шигшүүн Дархан өргөлийн одоо Дархан Баатарын хурдан хүрмөр гараад ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн мөрнийхэн хамгийн ард талд одоо ногоон зэжнэтээ сайхан харамар гараад ирсэн байгаа. 6 номертой мөрдсөн харамар
гараад ирсэн. Тэр бол Хэнтэй аймгийн галж сумын Банлагчин Батуултын хурдан харамрын байгаа юм. Хээрмэр нь усуудаа гараад ирсэн бол Хэнтэй аймгийн Өрөвдөн сумын аймгийн алдарт байж хурдан хэр алдсан мөрөөрөө түн олон та бүхэн танигдсан аймгийн зам Наванжимцэн юурагийн хурдан зэрдмэр гараад ирсэн байгаа. За өнгөн дээр нь Боргилийн Батуултын хурдан алтармар байгаа. За мөнгөн зүтгийн өдөр баатын хурдан зэр талсан мөр мөн одоо гараад ирсэн Хэнтэй аймгийн баян гадар сумын дөржин бүлэгийн унаган авто байгаа. Арын хэдмэрнийхэн өнгөн дээр нөгөө төмөр ургацын инкотын хурдан саармар Сквадра аймгийн түмэн цогтоос ирсэн. Тэр одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байна. Сая одоо Цогийн Баатар улсын хурдан зэрдмэр харагдаад өнгөрлөө. Ингчрэлийн мөнгөмөр дөржин хурдан хэрмэр орон нутагтаа бас л одоо олон дөрвөл жаргацсан авраг дуухан ихнес нэмэр гэх юм бол Ингчрэлийн мөнгөмөр дөржин хурдан хэрмэрийг хэлэх юм байгаа юм. Бараан амцтай хүүхэдтэй сайхан хүрэн алдсан мөр гараад ирсэн байна. 21 номертой мөрдсөн Хэнтэй аймгийн хэрлэн сумын мягмар дөржин эдийн тамирын хөрмөр сая харагдаад өнгөрсөн бол Хэнтэй аймгийн бэрсэн гал наадам 2 жил дараалан харагдсан Батнар сумын үе жаргал сайхны хурдан буурдмар харагдаад өнгөрч байна. Энэ дэхтэй сайхан хэрмэр гараад ирсэн байгаа. Энэ сумын наадам 3 харагдсан Хэнтэй аймгийн өмнө төлгөө сумын үе Цэрэн даггүй хан харанхуй хурдан хэрмэр гараад ирсэн байна. Мөнгөн жимдийн дээр хүүгийн хурдан буурдмар энэ Сүхбаатарын алтан овоонд усудаа харагдаж ирсэн ийм одоо хурдмар байгаа. За ингээд арын хитэн мөр тэр цаад алтан одоо сайхан дэлтэй хараалцсан мөр гараад ирсэн. Хэнтэй аймгийн баян гадар сумын Монгол улсын мандаа байж гончгийн судмыг инхтрийн хурдан хараалцсан мөр байна. Цэнкэр нэмнэтэй сайхан бурмөр бол одоо Хэнтэй аймгийн буруунд сумын аймгийн алдарт байж Боргилийн Батуултын хурдан бурмөр энэ бурмөр дунд аймгийн 70 жилийн гоёмсын хурдан мөрдийн уралдаанд 20 соёлын дөрөв магнад урталж ирсэн. Ийм одоо хурдан мөр байгаа. За Хэнтэй аймгийн Батнар сумын гүр сүхийн жаргал сайхны улаан буурмөр өнгөрсөн жил Хэнтэй аймгийн зохион байгуулагдсан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 11 дурдсан Хэнтэй аймгийн бэр нааданд 2 харагдсан. Өнөө жил одоо Батнар суманд амун хүзүүн дурдалчаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Энэ хурдан мөрний хамгийн ард тал дээр энэ наадмыг одоо гардан зохион байгуулж бай. Монголын мөрний спорт залуу үеашны холбооны Хэнтэй аймгийн салбар холбооны дэвтэргүй мөнгөн хэмжээнд дээр хүүгийн хурдан буурмөр одоо сая харагдаад өнгөрсөн байгаа. За энэ нөгөө Адиа дэмрийн хурдан хөрмөр гүр сүхийн жаргал сайхны хурдан улаан буурмөрний өнгөн дээр гарч ирсэн байна. За буурмөрч одоо газар нь холдоод морины тоо одлон болоод ирэхдээ одоо уршаага явж өгдөг ийм л одоо онцлогтой хэмэр доо. За Хэнтэй аймгийн баян утга сумын аймгийн алдарт яа Цогийн Баатар улсын хурдан зэрдмэр морь дэргэнгүүтэй гүрхэн сайхан гарч ирж байсан. Уртнаслангийн жаргал сайхны хурдан завдрмөр арын хэдэн мөрний өнгөн дээр байна. Банлагчин Батуултын хурдан хээрмэр тархин нуралдаж байгаад үлдэж байх шиг байна. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хэнтэй аймгийн бороо өндөр сумын аймгийн алдарт яаж Боргилийн Батуултын хурдан зартай халтрамаар засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин соёлын харагдаж ирсэн. Ийм одоо хурдан мөр байгаа. Түүний ардал дээр нь морин соёлын Хэнтэй аймгийн бэрсэн гал наадам 2011 онд дөрөв магнад хурдалж байсан. Хэнтэй аймгийн бэрхийн сангийн аж ахуйн халбаакийн канатын хувьд хурдуулж байгаа. Мөнгөн зүтгийн өдөр баатын хурдан зэр талцсан мөр байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Калинагийн хурдан буурмар хөтөлсөөр угаад хөл удаа жахаас арсан араас нь Хэнтэй аймгийн Өрөвдөн сумын аймгийн алдарт байж Наванжимцэн юурагийн хурдан зэрдмэр залгасан байна. Сумын наадамд 2 харагдсан. Өөрийнх нь одоо хурдан хэр алдсан мөртэй угшил нэгтэй ийм одоо сайхан мөр байлаа. Өнөө жил одоо 9 настай мөр гэсэн баха. Сумынхаа наадамд удаа харагдаж байсан. Улс сур дуртаанд өнөө жил одоо түрүү магнад ордосон Хэнтэй аймгийн Өрөвдөн сумын юурагийн төвшин жаргал гэдэг залуу үеж орлоож байгаа. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хоногн гадуу Хэнтэй аймгийн Батнар сумын яаж Баатар дөржин нэрхэн Баатарын хурдан хөрмөр гараад ирсэн бол Хэнтэй аймгийн галж ирсэн яаж Тасцэггэн дөржигтийн хурдан мөрмөр түүний хар тал дээр байгаа. За дөржигтийн мөрмөр бас л одоо сумар нутагтаа олон дөрөж харагдсан. Ийм одоо сайхан мөр байлаа. За ер нь одоо сайхан нэгэн хөлөрсөн мөр байгаа харагдаж байна да. Мөрмөрний хувьд. За өнгөн дээр байгаа зэрдмэр бол одоо алдтай бол алдтай, араамтай бол араамтай. Ер нь одоо сайн ихнес нэмрэнд байх. Олон хинжийг өөртөө агуулсан ийм одоо сайхан мөр өндөр хаан уулын дахлах их барьсан гал наадам хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн их барьсан гал наадмын хурдан ихнес нэмэртийн уралдааныг хөтөлсөн хэвээр яваад байгаа. Энэ Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хоногн авто юм байгаа юм. За түүний ардал дээр одоо Хэнтэй аймгийн галж ирсэн юм. Тасцэггэн дөржигтийн хурдан Бормор одоо гараад ирсэн байгаа. 7 номертой бормор бол одоо гарсан цагаасаа л одоо сайхан үзүүр дөхөн уралдаж харагдаж байна. За 17 км-ийн алсаа шандаж шалгаж байгаа. Их насны мөрдийн уралдаан бол одоо ингээ газрын талд ямарчсан орж ирж байгаа шиг байна. Хэнтэй аймгийн Батнар улсам гэдэг бол одоо хүлэг орчин хөлгийн сайхан нутаг байгаа. Хөхүүрийн талынхаа хөвөн дээр оршдог. Хэнтэй аймгийн Батнар улсмын угуул Баатар дөржин нэрхэн Баатар гэдэг залуу бол одоо Монголын мөрөн спорт залуу үеашны холбооны Хэнтэй аймгийн салбар холбооны тэргүүлэг гишүүнээр одоо сонгогдсон ажиллаж байгаа ийм залуу байгаа. За Хэнтэй аймгийн Өрөвдөн сумын аймгийн алдарт үеаш юураага хурдан зэрдмэр дөрвдөр гараад ирсэн бол Боргилийн Батултын хурдан зартай алтармар Калинагийн буурмар цаадлаар нь Хөдрөө хотын хурдан зэрдмэр уршилдаа. За мөн одоо хамгийн ард талд Сүхбаатар аймгийн дүмэн зөгцөн яаж Гортнаслангийн Батэрдний хурдан саарлмар гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Дархан хааны дахлага ихэр зангил наадам Сүхбаатар аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд одоо түрүү магнад урдсан морин соёлон за түмэн зөгцөмөндөө бас одоо түрүү магнад урдсан ийм одоо хурдан сайхан дүмэн ихэ. Өнөө жил Жавтлан жиргийн хурд уралдаанд тархин нуралцаар байгаа 10 1 багцаагаар хурдалж ирсэн. Түмэн ургацын инкотын заарл гэдгээр нь түмэн олон таа өхөн бол одоо сайн мэдх юм байгаа юм. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр бол одоо хурдан хол азрахтай халбаакийн канат гэдэг уяачин одоо хувьд хурдуулж байгаа. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын уяаж мөнгөн зүтгийн хөдөр баатарын хурдан дээр талцмар гарч ирсэн. Энэ бол Хэнтэй аймгийн Баянгат сумын төржийн бүлэгийн хоногн гадуу
За бүлээгон урган атуунаас одоо зүүн бүсийн шиг надан саарламар одоо хайргийн гурав дурдалж байлаа. За буурмөрний ард тал дээр сайхан хүрэн мөрнөг одоо гараад ирсэн байгаа. Адиа төмрийн хөрөнгө гэдэг мөр юм байгаа юм. За уртансан гинжиргал сайхны хурдан дээрдмэр хойгоноос гарч ирээд үзүүрийн хэдэн мөрний ардаар нэлээд ширүүхэн мөлдөө өршөлж байна. Цогийн Баатар уултын хурдан зээрдмэр одоо энэ гараад ирсэн байгаа. Аймгийн алдарт бие Цогийн Баатар уултыг залуухан уяж байдаг. Хурдан хонгор мөрөн бас Сэцэн хааныхаа урд уралдаанд одоо хайрагдуулж байсан. За усал одоо сүүлийн үед хурдан хурцуулын мөрдийг сайн үйж залуучуудын нэг бол Цогийн Баатар уулт байгаа. Хамгийн ард талд нь Хинтээ аймгийн баян утга сумын уяж Ингчрэлийн мөр төрчийн хурдан хэрмар гарч ирсэн. Морин соёлон бол одоо Хинтээ аймгийнхаа бэр нааданд 9 дурдалсан. Баяадлагын бүсийн уралдаанд одоо 6 дурдалж байлаа. Том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан да. 20 гарсан зуны наран дор уртхан тавилантай нааданд тусал одоо хэрмэр үзүүлдэгөө шургаж байдаг. Ийм одоо хурдан мөр байгаа. Монгол улсын мандаа байж гончгийн судамгаа одоо хурдан хараалцсан мөр уршилчих шиг боллоо. Ногоон зэжмнэтээ сайхан хэрмэр гараад ирсэн одоо уршлаад байгаа. Энэ хэрмэр за сайхан халтрамар одоо гараад ирсэн уршлаад байгаа шиг үзэгчтэй. Энэ Хинтээ аймгийн галшар сумын сусрын мөнгө жаргалын хурдан халтрамар юм байгаа юм. За сусрын мөнгө жаргалын халтрамар 10 хэдийн бөөрөн дээр гарч ирсэн гожийн судамгаа инктрийн хурдан хараалцсан мөр Хинтээ аймгийн мэндэр сумын гандшийн хонгор гэдэг мөр одоо тэр хамгийн цаадлаар нь одоо уршиллаа. Тэрэн зүвийн гандшийн хонгор гэдэг мөр одоо энэ хөвчин жингийн өшөөгөр басан одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Ингчрэлийн мөнгө төрчийн хурдан хэрмэр одоо шар хатан үзүүштэй уршлаад байгаа. Түүний хөнгөн дээр Хинтээ аймгийн галшар сумын байж Бандрагчийн Батуултын хурдан харамар гарч ирсэн. Хинтээ аймгийн Батнаруу сумын жаргал сайхны хурдан улаан буурлмөр за Цогийн Баатар уултын хурдан зээлмэр байгаа. Хөтөлж уралдаад байсан Калинагийн хурдан буурлмар газрын одоо талыг нэлээ өнгөрөөд одоо хойшлоо. За улаан өмдөө үгээдээ сайхан хүрэммөр гараад ирсэн. Энэ нөгөө 2 номертой мөрцөө хүрэммөр гарч ирсэн юм шиг байна та. За 2 номертой хүрэммөр Хинтээ аймгийн Батнаруу сумын Туванжуун дэр хүүгийн хурдан хүрэммөр юм байгаа юм. За өнөө жил одоо унган зэр дасарган Сквадр аймгийн жавхлан жиргээ хурд уралдаан түрүү мөнгөний дурдалсан Хинтээ аймгийн баян утга сумын уртнасан гинжиргал сайхны хурдан цавдрмөр одоо энэ 2 мөрний ард тал дээр байгаа. Мөнгөн дээр нь 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин соёлон ам үзүүд хурлаа. Тэр жилийн одоо Ховсонбор аймгийн Боржин шиг нааданд харагдаад наран сумын 60 жилийн बाद мөн одоо харагдаж байсан Хинтээ аймгийн Бор өндөр сумын аймгийн алдарт байж Борголын Батулцын хурдан алтармар гарч ирсэн. За энэ дэлгэцний харагдаж байгаа цавдар хавцмар бол одоо морин соёлон 2011 онд хан Хинтээ аймгийнхаа барьсан гэл нааданд түрүү магнад урдад сумар нутагтаа олон дөрүүлж харагдсан Хөдөр Баатарын хурдан зэр талцмар юм байгаа юм. За Сквадр аймгийн Түмэн цогцсумын Түмэн урлагцын инкотын хурдан саарламар уу. За Уртансангийн Батридны хурдан Чойн намхтай саарламар одоо хойхоноос тулсаар аваад үзүүрийн хэдэн мөрөн дээр нэлээд авхан гараад ирсэн байгаа. За энэ саарламар одоо өнгөрсөн жилээс одоо ингээд хурдан дотор жигэлсэн ийм одоо хурдан мөр байгаа. Сквадр аймгийн Түмэн цогцсуманд хаврын уралдаанд 2 төрүүлсэн Дархан хааны даглагыг хөрсөн гэл наадам Сквадр аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо 4 мөнгөний дурдалсан. Өнөө жил жавхлан жиргээ хурд уралдаанд одоо 11 дурдалсан баха. Ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг одоо манай дөрүүлж үзэгч та бүхэнд дахиад одоо сайхан харуулна. Хинтээ аймгийн галшар сумын бай дасцэггэн дөржигдгийн хурдан мөр энэ одоо урьшлаад байгаа. Монгол нэмэлтээ хөөгж жоохон явуул хийжил одоо уралдаад өгөх юм да. Хадгалж уралдуул яасан юм бол та. За өнгөн дээр 2 зэрэг одоо гарч ирээд одоо холбосон байгаа. Наадлаар нь Хинтээ аймгийн Нөрөвлөн сумын аймгийн алдарт байж Наванжимцэн Юрагийн хурдан зэрдмэр одоо хошоо гэж эхэллээ. За Юра гэдэг үе чиг хурдан хэрэлтэн мөрөөрн та бүхэн сайн мэднэ. За түүний хүү Төвшин Жиргал гэдэг залуу бол одоо аавынхаа зэрдмэрний уяа залгыг тааруулан ирж өнөөдөр энэ өндөр хаалгын дахлыг хөвөр цангал нааданд одоо алтан доосын нэргүүл ихэнсний мөрдийн уралдаан газрын жижинд гарч ирэхэд зэрдмэр одоо 2 чиг чангаашаага атгаастай өнгөн дээрээ сайхан гарч ирлээ. Ам хөзүүн дээр нь гараад ирсэн хүрэммөр бол одоо Сквадр аймгийн Мөнгөн сумын хоногн адуу Хинтээ аймгийн Батнаруу сумын яаж Баатар дөржин Дархан Баатарын хурдан хүрэммөр одоо гараад ирсэн байгаа. За хүрэммөрний хөлс нь одоо сайхан задгаарж эхэлж байгаа болтой юм байна. Тэгтэн бол одоо дахлан жаахан саармаар өнгөтэй ч одоо харагдаж байгаа шиг. За болоог баха хүрэммөр бол одоо ингээ газрын жижинд нэгэнт гарч ирсэн байгаа. За өнгөний зэрдмөрч харин өнөөдрийн нааданд одоо тоосон нөрөөтэйгөө хөдөлж өгч байна вэ. За Хинтээ аймгийн Нөрөвлөн сум Монгол улс бол одоо Төв Азийнхаа жижинд орж тэгээд за Монгол улсынхаа зүрхэн талд нь Нөрөвлөн сум орж тийм байгаа юм. За энэ бол одоо уран дэш хайрхан улсын зэнкэр голын хөвөөнөөс ирсэн Хинтээ аймгийн Нөрөвлөн сумын аймгийн алдарт байж аймгийн зан Наванжимцэн Юрагийн хурдан зэрдмэр өнөө жил одоо Хинтээ аймгийн Нөрөвлөн сумын улсын хурд уралдаанд 4 мөнгөний дурдсан сумынхан мэр зэнгэл нааданд 2 харагдсан. За хурдан хэрэлцэн мөртөөгөө их талаараа одоо өгшил ихтэй болдог. Ийм одоо хурдан сайхан дүмнэх юм байлаа. Доогуура их сайхан алтайтайхан зэрдмэр өнөөдрийн хөл зэнгэл наад би 56 хурдан дүмнэхээ газрын жижинд гарч ирэхэд одоо ингээ сэрхэн сайхан хөтлөө гараад ирсэн байна. За энэхүү уралдааныг бол одоо Хаян Хэрвагийн ганжулуун одоо дарагтай мөнгөн жимдийн дарихуу одоо дэргүүнтэй наран хүүгийн батрангууд өгс нарийн бичгийн дарагтай хан Хинтээ аймаг дахь Монголын мөрөн спорт залуу үеийнхний салбар холбоо бол одоо гардан зохион байгуулж байгаа. За хэрлэн сум үүсгэн байгуулагчны 190 жилийн өндөр хайрхны дахлыг хөрс ингээд наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдааны дөрвж бол одоо газрын жижинд гарч ирсэн байгаа. Хинтээ аймгийн баян утга сумын Ингчрэлийн мөр төрчийн хурдан хэрмэр сая харагдаад өнгөрсөн бол Борголын Батулцын хурдан алтармар байна. За энэ одоо Борголын Батулцыг гэдэг үеэс 2013 оны Аран аймаг үүсгэн байгуулагчны 90 жилийн Хан аймгийн хурдан мөрдийн уралдаанд
хуулмөр одоо харагдуулсан. Энэ халтран мөрөө 15 он засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин соёлон харагдуулсан. Ийм одоо залуухан сайн гоёч хүн байдаг. За Мянгмартурчийн хурдан хэрмэр тасарсан 1-6 км-ны ар дээр одоо урьдчилаад байгаа. За шар цэшмнэтэй шар хөмөттэй өгөхөд улсын одоо сайхан цавтармөр бол Хэнтэй аймгийн баян утга сумын яаж уртнасангийн жиргал сайхны хурдан цавтармөр байгаа. Хамгийн заадлаар нь Хэнтэй аймгийн Берхийн сангийн аж ахуйн халбаагийн канатын уйжруулж байгаа Хэнтэй аймгийн баян утга сумын дөржийн бүлэгийн өнөкөн одоо мөнгөн зүтгийн хөдрөө хатын хурдан дээр талдсан мөр. За энэ араас одоо Хэнтэй аймгийн дархан сумын дархан ургилийн цавтар гэдэг мөр нэлээд ширүүхэн үлдээ орж ирсэн байгаа харагдаж байна. Хэнтэй аймгийн биндар сумын гандашийн хурдан хонгормор одоо энэ дэлгэсний харагдаж байгаа. За гандашийн хонгор гэдэг мөр бас л одоо урангуй хийцтэй сайхан ихнэсний мөр л доо. Хөвчин жинэн өнгийн өшөө Хэнтэй аймгийн баян адраг виндэр дадлаар одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан. Ийм одоо хурдан мөр байгаа. Бас л одоо нэлээд хойгноос гарч ирж байгаа шиг байна. За ер нь одоо газар нэлээд ихэнх одоо сонж өгөөд одоо хөлсөн сайхан задгаарж ирээд давхин одоо задгаараад хөлийнх нь өдрөө гүйцэд задарж ирээд л одоо үзүүр хэдэн мөрлөө шургаж байгаа юм байна те. 13 милион авахын шургасан байгаа. За жаргал сайхны уурал гэдэг мөр өнөөдрийн нааданд арай жоохон дэм даргантан далтаа мордсон байлаа те. Өнөө жил одоо Батнаруу суманда ооны нааданд нам үзүүлчихэд ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Хэнтэй аймгийн Бэрс ангид нааданд 2 жил дараалан харагдсан. Өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 11 дурталсан. За гандашийн хонгор гэдэг мөр өнөөдрийн нааданд бас одоо үзүүр дөхөн уралдаж мэдмээр юм байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа цавтар мөр бол одоо Хэнтэй аймгийн дархан сумын Шаравдуржин дархан мөрөлийн хурдан цавтар мөр байна. Энэ Хэнтэй аймгийн дархан сумын Лавг сайхны Амгалан мэр гэдэг залуугийн өнөкөн адууга баруун бүсийн дэшиг нааданд 2 жил одоо харагдсан. Монгол улсын алдарт бие Ширнэн мэндийн ачаагийн хурдан хонгор мөртэй их талаараа өгшил нэгтэй ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За дэлгэсний харагдаж байгаа хөрөн мөр бол одоо Хэнтэй аймгийн Батнаруу сумын яаж Баатар дөржин дархан баатрын хурдан хөрөн мөр гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын одоо унаган адуу байгаа. За хөрөн мөр бол одоо ингээ гарсан цагаас эхэлж одоо сайхан орлоо. Хөтөлсөөр угаад одоо хөлж ягаан саарсан. Араас нь одоо Сүхбаатар аймгийн Дүмэн цогцом юу яаж Уртнасангийн Батэрдний хурдан саарал мөр одоо ороод ирсэн байгаа. За саарал мөр бас л одоо газрын хот мөн ч явуулж ийж үүдэг ийм одоо мөр л доо. За Мөргөлийн Батулцын хурдан халтар мөр одоо энэ гараад ирсэн. Өөрийнх нь одоо унаган одоо эцэг талаараа Сүхбаатар аймгийн Халтан сумын Монгол улсын мандаа байж аюушийн ухангуйн хадууны өгшил орсон ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За канатын уйж хурлуулж байгаа мөнгөн зүтгийн хөдрөө хатын хурдан халтар мөр алзан мөр одоо орон нутагтаа олон нөрүүлж харагдсан. Бас л одоо хан Хэнтэй аймгийн авраг их насны мөрдүүдийн нэг яахан аргагүй мөн. За энэ дархан өргөлийн цавтар гэдэг мөр чинь харин дайрсаар угаад одоо үзүүр дөхөн очоод одоо өнгөний хэдэн мөртөө одоо лавхан шургаж мэдмээр хөтөө байх чинь вэ. За энэ одоо том жижиг олон уралдаанд бас одоо дөрүүлж харагдаж байгаа. Хэнтэй аймгийн дархан сумын Шаравдуржин дархан өргөлийн цавтар мөр өнөө жил одоо Жавтлан шаргын хурд уралдаанд 15 дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд Мөргөлийн Батулцын хурдан алтар мөр одоо энэ дэлгэсний харагдаж байгаа. Засгийн газрын бүсийн уралдаанд харагдсан мөр аргагүй л бас одоо буур зааж байгаа шиг байна. За тэгээ Түмэн ургацын инкотын саарл гэдэг нэрээр одоо алдарсан Уртансангийн Батэрдний хурдан саарл мөр. За өнгөн дээр бол Хэнтэй аймгийн Нөрөвдөн сумын ангин алдарт байж Наванжимцэн юурагийн хурдан зайд мөр сэрэгхэн сайхан хөтөлсөн хэвээрээ байгаа. За хүүхэд нь бол одоо эргэж харж байгаа харагдаж байна. За зээл мөр өнөөдрийн нааданд аргагүй нэг сэлүүхэн тавьж байгаа мөр байна. Буруудлынхан хойд одоо өсгий цагаан сайхан одоо сонолцсон алдтайхан одоо зээл мөр гараад ирсэн байгаа. Энэ бол Хэнтэй аймгийн Нөрөвдөн сумын ангин алдарт байж Наванжимцэн юурагийн хурдан зээл мөр. Түүнийг төвшин жаргал гэдэг залуу үйж хурлуулдаг аавынхаа үеийн хэртмийг энэ цагт одоо өвлөн авч хурдан хурцуулан мөрдийг сайн үйж байгаа залуу бол одоо яахан аргагүй төвшин жаргал. За энэ наадмыг одоо гартан зохион байгуулж байгаа Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хэнтэй аймгийн салбар холбооны тэргүүлэг жишүүнээрээс одоо сонгогдсон ажиллаж байгаа. Ийм одоо залуу өнөөдөр энэ өөрсдийнхөө зохион байгуулж байгаа өндөр хаан уулынхаа дахлын их баяр цангал наадам хэрлэн сумын 190 жилийн хойд хурдан зээлмөрөө инхүү түрүүлгэн ирж түмэн болныг байсаж тод магнаа торгон жолоо өргүүллээ. За ингээд Хэнтэй аймгийн Нөрөвдөн сумын ангин алдарт яаж аймгийн зан Наванжимцэн юурагийн хурдан зээлмөр түрүү мөгнөд хурдалж төмний ихийн алтан жолоо өргөөсөн торгон мөчийг үзэгчтэй агнарлаа. За амын хүзүү нэмрийг бүгдээрээ харъя. Сүхбаатар аймгийн Дүмэн цогцом яаж Уртнасангийн Батэрдний хурдан саарл мөр 10 дугаартын мордож өнөөдрийн нааданд аргагүй хурдан гэдгээ баталж амын үзүүллээ. За аяаргийн 3-т морин соёлын Хэнтэй аймгийн Бэр нааданд дөрүүлж ирсэн хэрлэн сумын яаж мөнгөн зүтгийн хөдрөө хатын хурдан зэр талсан мөр хурдаллаа. За Мөргөлийн Батулцын алдартын хурдан хэрмэр аяаргийн 5 дурдалсан дархан сумын дархан өргөлийн цавтармаар аяаргийн 5. За энэ нөгөө дархан баатрын хурдан хөрмөр 6 дурдалчих шиг боллоо доо. Инг шаргалын Мянгмартурчийн хэрмэр 7 дурдалсан. Хэнтэй аймгийн Галжир сумын Дасцэггүй дөржигдгийн хурдан мөрмөр 8 дурдаллаа. Хэнтэй аймгийн Мэндэр сумын Сэрэнживийн гамдашийн хурдан хонгормор 9 дурдлан орж ирж байгааг үзэгчтэй ахын гарч байна. 10-д Монгол улсын мандаа байж хончин содмын юу инктрийн хурдан хараалсан мөрөөс одоо хурдаллаа. За 11 дутаа сайхан хөрмөр орж ирсэн энэ Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Адиа Тамирын хурдан хөрмөр байна. Хэнтэй аймгийн Өмнөд Лэр сумын Хан харанхуй хурдан хэрмөр байна. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Бямсүхийн хурдан хармар сая орж ирлээ. Гүрзөхийн жаргал сайхны буурлмар Уртнасангийн жаргал сайхны хурдан цавтармар хоёр одоо холбоотой орлоо. За сайхан хэрмөр Хэнтэй аймгийн Галжир сумын Сусрын мөнгө жаргалын хурдан хэрмөр 10 бас одоо нэлээд гаргаад ороо ичж харагдаж байна. Дундуугийн 70 жил морин зөөлөн дөрүүлсэн бороо өндрийн Мөргөлийн Батулцын хурдан мөр Цогийн Баатар болтын хурдан Зээлмөр хоёр одоо сая холбоотой орлоо.
Баяр үргээ өнөөдөр өндөр хаалгынхаа тахилгыг хөрсөн ингээл нааданд бас одоо зээрт мөрөө сайхан дөрүүлгэлээ манай үзэгч өөрийгөө танилцуулж сэтгэлээ хэдэнтэй болчихгүй. Баярлалаа. Намайг Хорогийн төвшин жаргалагдаг. Энд аймгийн Оруулан сумынхаа. Зээрт мөрнийхөө удам мөчлөг яриад өгөө шидэн настай мөрөө. За энэ маань шинэ 9 настай мөр. Манай аав Юра гэж хүн байгаа. Аав одоо хоногмор байна. Урд өмнө яаж орлоо? За сумдаа сумдаа л орж байсан да. Сумдаа нэгэдэд орцсон, толгойн орцсон. Энэ жилийн дан үе Энэ жилийн улс ордтой оролдоо тэрэндээ төрүүлчихэд. Тэгээд хоёр дахь. Баяр үргээ өнөөдөр Хэрлээ хотынхаа 190 жилийн өндөр хааныхаа тахилга нааданд халзамар харагдууллаа. Манай үзэгч өөрийгөө танилцуулбай. Намайг Халбагийн Канад гэдэг хүн байна. Би Хинтээ аймгийн Орлон сумын яриад хөө. За халзамарныхоо удам мөчлөг сайхан яриа. Энэ халзамар бол манай Хинтээ аймгийн Баяадаргын Пүүлээ гон адууны мөр юм байгаамаа. Энэ манай хуурай дөө Хөдрбаатарын унган мөр юм байгаа. Өөрийнх нь мөр юм байгаамаа. Тэгээ над дээр уягддгийг инжилээс гэж над дээр уягдж байгаа. Урд өмнө яаж оруулж ирсэн мөрөө хэдэн настай мөрөө? Энэ одоо 11-т болж байгаа мөр. 11 оны Хинтээ аймгийн Соёолонгийн төрөө улсын наадамд Соёолонд 20-д орж ирсэн. Ер нь сум эргэн тойрны наадамд 7 хайрагч төрүүлсэн мөр дөө. Тий. Дараагийн яралдаанд намжлаа. Баярлалаа. За баяр үргээ өнөөдөр энэ Баярлалаа. Хэрлээ хотын 190 жилийн өндөр хааны тахилга гэж энэ сайхан нааданд одоо хойрмөр аргагүй бууртаа одоогоо баталж харагдлаа тийм ээ. Үзэгч өөрийгөө танилцуулж сэтгэлээ. За Хинтээ аймгийн Баруун сумын аймгийн алдартай байж Баталцэг гэж юм байна. Тэгээд өндөр хаалгынхаа тахилга залуучдын үеийн ойштой холбоос зохион байгуулж байгаа наадам сайхан наадаж Халтар морь дөрөвт орлоо. Халтар морны удам мөкшөд ханах гэдэг. Халтар морь унгаа дуу эцэг тал нөх юм бол Монгол улсын Скотрагийн халзан сумын манлаа уяач ухнугай адууны өгшөлтэй. 15 оны засгийн газрын бүсэд морин зөөлөн ам үзүүлжсэн тийм ээ. Урд өмнөх амжилтуудыг сайхан. Скотрагийн зохион байгуулсан 2015 оны зүүн бүсийн наадамд соёлонд ам үзүүлээд боржиг наадамд хайргийн дөрөвт хурлаад тэр ондоо наран сумын 60 жилд харагдаад өшөө нэг баг наадмууд хийдэд харагцсан. Тийм ээ. Дан үе. Энэ жилийн дан уяа өнгөрсөн жил өнжөөд энэ жил уралдаж байгаа. Анхны уяа. Жохон давхид аюу хараа жоохон багад дутуу шиг байна. Дараагийн яралдаанд намжлаа. За баярлалаа. Сайхан надлаа. Та бүхэнд амжилт хүсье. Баяр үргээ саарламар сайхан уралдаж ам үзүүллээ. Манай үзэгч өөрийгөө танилцуулбай. Бид Уртасангийн Батэрд нийтгээ. За саарламарныхоо урд өмнөх амжилтууд болоод удам мөчлөгийн сайхан сэрэг гэрэл. Энэ жил энэ Жавтны шаргат 11-ээр зохисон. Өөр уралдаагүй байгаа юм байна. Удам мөкшөл. Удам мөкшөл нь манай Экот гэдэг ах юм. Муургацсан юм. Тий. Унгаадуу да. Өнгөрсөн жил одоо Дархан хааны тахилга төмөн зогтгээд олон том нааданд бас одоо дөрүүлж харагдсан баг. Урд өмнөх амжилтууд нь. Урд өмнө характер амжилт гаргаж байгаагүй. Тий. Юунд Скватер сумд хойд үс төрүүлсэн. Сумдаа уяачтын холбоонд төрүүлсэн. Тийм л амжилттай мөртөө. За амжилттай. За баярлалаа. Баяр үргээ өнөөдөр энэ өндөр хааныхаа тахилга нааданд савдрмөр харагдууллаа. Манай үзэгч өөрийгөө танилцуулбай. За баярлалаа. Хинтээ аймгийн Дархан сумаас ирж байна. Шарад орчин дархаа өргөл. Савдрмөр өнөөдөр сайхан уралдаж хайргийн таваар орлоо. Сайхан баяртай. Савдрмөрнийхөө удам мөчлөг. Энэ манай дарханы сумын алдарт байж амгалан баярын унгаат. Манай найз. Бидний унгаат одоо надаар 2 жил болж байгаа. Өнөөдөр бас одоо нэлээд хойгноос гарч ирээд арай тавaalч шиг боллоо. Урд өмнөх амжилтууд Тэглээ өнөөдөр нэлээд ард үлж байгаа юм даа тав. Урд өмнө 7-8 хайраг төрүүлсэн мөр дээ. Баг жижиг амжилтууд. Том амжилт нь баг саг наадмаар л. Тий. Жавхлан шаргат 10 өдөр орсон. Энэ жилийн дан уу яваа нь давхар яваа нь. 4 давхар. За хаанаа яаж орлоо. 2-3 жижиг наадманд ам үзүүдэд жавхлан шаргат 10 өдөр орсон да. Өнөөдрийн дурлалч. Тий. Дараагийн нааданд амжилт. За баярлалаа. It's
Саинхөө Хэнтэй аймгийн хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан харихны тагсрын хөрийн цэнгэл наадмын хурдан их насны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгөөдийн алдар золыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. Түрүү мөнөд урдсан Хэнтэй аймгийн хэрлэн сумын аймгийн алдарт яваад Наванжин Цэврагийн зэрэгмэрний бай шагналыг Хэнтэй аймгийн хэрлэн сумын засаг даргууг Чингис хотын захираг цагаан хөгийн идрбат гардуулан өгж баяр хүргэлээ. Ам үзүүнд урдсан Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Уртасангийн Батэрдны хурдан саард мөрний бай шагналыг Монголын мөрөн спорт залуу ээжтийн холбооны Хэнтэй аймгийн салбар холбооны тэргүүн Хаян Хэрвагийн хан жолон одоо гардуулан өглөө. За эргэн ураг дурдсан Хэнтэй аймгийн Бэрхийн сангийн аж ахуйн Албагийн Канад уяачин уйж урдуулсан Мөнгөн цэцгийн өдөр батын хурдан зайр талсан мөрний бай шагналыг улсын их хурлын гишүүн Дорд дугрын ган дулгын одоо зөвлөг Эрдэнэ халууны олдох хоёр гардуулан өгж баяр хүргэлээ. За эргэн дөрөв дурдсан мөрний бай шагналыг Хэнтэй аймгийн залуу ээжтийн холбооны тэргүүн мөнгөн жимдийн тархиу одоо гардуулан өгж мөн одоо баяр хүргэлээ. Эргэн дөрөв дурдсан дархан өргөлийн хурдан тавтар мөрний бай шагналыг Хэнтэй аймгийн залуу ээжтийн холбооны нарийн бичгийн дарга наран хүүгийн Бадрангуй дөгс одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За энэхүү одоо их насны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан шантас төлгөөдийн алдар золыг дуудаж шагналыг гардуулан өглөө. За өнөөдрийн энэ хөрийн цэнгэл наадамд Монголын мөрөн спорт залуу ээжтийн холбооны дэд тэргүүн Монгол улсын алдарт яаж Гарцам компани зэрэг Нямдавагийн Батбаяр одоо өөрийн биеэр хүрээлцэн ирсэн байлаа. Ингээд Хэнтэй аймаг дахь залуу ээжтийн салбар холбооноос ивент тэтгэн хамтран ажилласан ивент тэтгэгчтэй бас одоо гарын бэлэг гардуулан өгч баяр хүргэж байна. 190 жилийн гэж өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. Тийм ээ хотын захирагчны хувьд одоо энэ баяр цэнгэл наадмынхаа бас одоо сэтгэлээс бидэндээ онцгой байна. За үндсэндээ одоогоос 190 жил гаруй өмнө өндөр хаан хайрхныхаа өвөрт дэлгэр жаргалантын хүндэд өдгөөгийн Хэнтэй аймгийн хэрлэн сум Чингис хот маань үүсэн байгуулагдсан байдаг. Энэхүү сайхан түүхтэйгөө өргөн дэлгэр дэмжлэхийн тулд мөн энэ Чингис хотынхоо өөх түүхийг хүүхэд залуучуудаа түгээн дэлгэрүүлэх маш олон ажлуудыг зохион байгуулсан. За үүнийг дүнд бол өндөр хаан уулын Хан Хэнтэй уулын аймаг хэрлэн сумын үүсэн байгуулагдсан 190 жилийн түүхэн товчон гэдэг номыг гаргалаа. Мөн 190 жилийн ойд шашин урлагийн цэнгүүн зохион байгуулж улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаан. За үндэсний спортын нэг шагаан харваа. Хүүхэд залуучуудаа 190 жилийн түүхийг сурталчлах, таниулах зорилгоор эсээ бичлэгийн уралдаан, уран зургийн уралдаан, Монгол бичлэгийн биер бичлэгийн уралдаан гэх мэт олон сайхан уралдаануудыг зохион байгуулсан. 190 жилийнхээ он хүрээнд өнөөдөр энэ хаврын тэргүүн зуны тэргүүн сарын шинийн 3-ны энэ бэлэг цай өдөр өндөр хаан уулынхаа өртөнд дэлгэр жаргалтынхаа хүндэд 3 насны хурдан насны мордыг уралдааныг Монголын морин спорт уяачтай холбооны Хэнтэй аймаг дахь салбар зөвлөлтөөгөө хамтраад зохион байгууллаа. За уяачтай энэ холбооны маань гавьчаад гол санал бол одоо Монгол одоо үндсэн мориороо эрлэлцүүлээгүй ийм мориороо уралдуулнаа гэдэг ийм шаардлагыг тавьсан. Тэгээ энэ хүрээнд бас 5 аймгийн 14-5 сумын олон сайхан хурдан буйнууд ирж маргаангүй сайхан наадам болж өндөрлж байна. Ингээд ер нь Хан Хэнтэй нутгийнхаа ард иргэдэд Чингис хотынхоо иргэдэд 120 жилийн ой баярын мэндийг хүргээд бүгдээрээ энэ хан уулынхаа өвөрт хатан хэрлэнгийнхээ хувуун дээр дэлгэр жаргалантынхаа хүндэд өн мөнх азаргалтай байхын өлзөтэй өрөөлийг өөдөөс нөргөн дэвшүүлж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Монгол зан олны мөнхийн гоёл болсон эмээлийн төрөлцсөн дэлгүүрийг та бүхэндээ танилцуулж байна.
Монгол ирчүүдтэй зориулж алдарт дарганг хийцтэй, битүү мөнгөн хяртай, жирэмэн угалцтай, ширэн гүлэмтэй, жүнчиг норов суулгаж өгсөн бөгөөд зэвэрдгүй цэвэр ган дөрөөтэй, суврхан товруутай хазаар, суман хармодтой ташуур бүхий иж бүрэн гоёлын имээлийг урлаж байна. Баяр наадмаар өдөр тутамдч таныг нүнжигтэй ганган харагдуулах цэвэр мөнгөн гоёлын ком имээлээ мөнгөн завья дэлгүүрийн 3 давхарт байрлах имээлийн төрөлцсөн дэлгүүрээс худалдан аваарай. Түүх тойтой цаашид энэ хотынхоо хөгжүүлэлтийн талаар тодорхой ажлуудыг хийхээр ингэ төлөвлөж байгаа. Хангалттай нутаг Эрдэнэ цом Чингис хотынхаа ард иргэдийн өмнөөс талархал дэвшүүлье. За энэхүү Монгол Мөр спорт залуу ээлжтэй холбооны Хэнтэй аймгийн салбар холбоо болон Хэнтэй аймгийн Хэрлэн сумын засаг даргын хамгаалах газар хамтран зохион байгуулж буй Хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан хайрхны тахилгын хөвөр цэнгэл наадмын алтан өсний нээлтийн үйл ажиллагааны дараагаар энэ их хөвөр цэнгэл наадмын хордон хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгах бүлгүүд гарааны алтан шир зурхаа руу хөдлөхөр бэлэн болсон байгааг үзэгчтэй охин харж байна. За хордон хязгаарлан насны мөрдийн уралдаанд газраас сугларсан 40 дон хурдан үрээ бүртгүүлээд өнөөдрийг хоёр цэнгэл наадамд алтан доосон өргөж шанд шалгахаар инхүү одоо гараанд гарч байгааг үзэгчтэй охин харлаа. За хордон хязгаарлан насны мөрдийн уралдаанд уралдахаар одоо мордсон бүртгүүлсэн үрээнүүд дундаас одоо завтай хурдан нөмөн иход олон байлаа. За тухайлах юм бол одоо 2015 онд Монгол Мөрөн спорт ээлжийн холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн ам бэр цэнгэл наадамд дааган насандан 6 дурдалж байсан Гарцам компани захирал Монгол улсын алдарт яаж Нямдавагийн Батбаярын хордон хүрэн үрээ одоо мордсон байгаа харагдж байлаа. Өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын бээр наадамд дөрүүлсэн Сүхбаатар аймгийн Баян Жир сумын Тэмдэн сүрэнгийн аюулгүй хордон хүрэн үрээ мордсон байлаа. Өнгөрсөн жил Дадлын бүсийн уралдаанд Төрөө магнаа дурдалж байсан Хэнтэй аймгийн Эрдэнэ сумын алдарт яаж Амар санаагийн баяр магнаа хордон хонгор үрээ одоо мордсон энэ гурван үрээний хамгийн цаад алтан одоо тэр тод улаан шир зоон өмнөдөө одоо мордсон байгаа харагдаж байна. Жаргал тааны бүсийн уралдаанд 6 дурдлаад Говьсөнбөр аймгийн Хорын бүсийн хордон мөрдийн уралдаанд айрагдсан Хэнтэй аймгийн Дархан сумын уяаж Наран цэцгийн Эрдэнэ болтын хордон зээр дүрээ ус одоо мордсон байгаа харагдаж байна. За өнгөрсөн жил одоо Дадлын бүсийн уралдаанд Аман үзүүн дурдсан Хэнтэй аймгийн Баян Хотын сумын аймгийн алдарт уяаж Цогийн Баатар болтын уйж орлуулж байгаа Лхог цэрэнгийн Танхуйрын хордон бороо ус одоо мордсон байгаа харагдж байлаа. Мөн одоо Дадлын бүсийн уралдаанд айргийн урав дурдаж өнгөрсөн жил Нориглон сумын Төрөө магнаа дурдсан аймгийн алдарт уяаж Хан Соронзонгийн Бям сүрэнгийн хордон ухаан үрээ одоо мордсон байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт уяаж Ядмын Батүлцийн хордон зээр дүрээ ус одоо дааган насандаа Сэцэн ханы хорд уралдаанд одоо айрагдаад Мөнхган сумынхан бэр наадам төрүүлж байсан тэр хордон зээр дүрээ мордсон байна. Дондоо аймгийн Цагаан дээр сумын аймгийн алдарт уяаж Готов дөржийн улан баяр 2 үрээтэй ирсэн одоо энэ дэлгэцний харагдаж байна. Цаадлынхан зээр дүрээ хэдхэн хоногийн өмнө Говьсөнбөр аймгийн Хорын бүсийн хордон мөрдийн уралдаанд айрагдчаад одоо давхар ягаар ирж оролдож байгаа. За мөн одоо өнөө жил Мөнхган хорд уралдаанд Төрөө магнаа дурдлаа Говьсөнбөр аймгийн Хорын бүсийн Уян давгийн хорд 2017 уралдаанд айрагдсан Сүхбаатар аймгийн Мөнхган сумын уяаж Сүхбаатарын төвшин дөрийн гал хонгор үрээ одоо мордсон байлаа. Дааган насандаа Хэнтэй аймгийн баяр цэнгэл наадамд айрагдаа шүтлэн үрээ Сэцэн ханы хордод айрагдаад Баян Хотын бүсийн уралдаанд дөрүүлээд өнөө жил Жаргал тааны бүсийн уралдаанд айрагдсан энэ наадмыг гардан зохион байгуулж буй Монгол Мөрөн спорт залуу ээлжийн холбооны Хэнтэй аймгийн салбар холбооны дэдгэргүй мөнгөн нэмдэн дээр хүүгийн хордон даригуурал гэдэг үрээ ус одоо мордсон байлаа. За гэх мэтчлэн бол одоо завтай хордон нөмөн ихүүд олон хоромжуулсан өндөр хаан уулын тахилгыг хоёр цэнгэл наадмын хордон
Хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгах хөлбөд төхөөрөмжөндөн орж хурж одоргон мөчийг үзэгчтэй орхон харж байна. За газраас угдарлсан 45 хурдан үрээ өнөөдрийн их хууль сангал наадад алтан доосон өргөөр бүртгүүл мордсон бүх хүрээг одоо төхөөрөмжийн дагавар эгнүүлсэн байна. За хөрчидөө хан хэнтэй аймгийн Чингис хотноос зохион байгуулагдж гэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан уулын тахилгын их хууль сангал наадмын хурдан хязгаарлан насны маргааны хазурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За энэ дундад одоо тодулаан широттой өгөөдөө том зэр дүрээ гараад ирсэн. Сүхбаатар аймгийн мөнхөсний аймгийн алдарт яаж ядмын баталцын хурдан зэр дүрээ гараад ирсэн бол түүний цаадлаар өнгөрсөн жил Төвангийн Эрдэнэ сумын бэрийн наадам дөрөв мөрөд урдалсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Тамин зэргийн аюулгүй хурдан хүрэн мөрөө одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хязгаарлангууд одоо дөнгөж эргээд л одоо сайхан зуул задарлаа. Энэ хэдэн хүрээний хамгийн ард талдан сайхан хонгор алаг хүрээ одоо дээгүүрхэн гараад ирсэн. Энтэй аймгийн галж арсан юм яаж Жамцын Эрдэнэ сумын хурдан хонгор алаг хүрээ сая одоо харагдаад өнгөрлөө. За энэ хийн дээр яваад улаан өмдөө өгөөдөө хол алаг хүрээ бол Энтэй аймгийн Баян гадраас сумын Гамд шин рэдийн хурдан алаг хүрээ байна. Мөнгөн чимнэн дээр хүүгийн тариу уурал гэдэг хүрээ одоо энэ зэнкэр овцтой өгөөдөө дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилтаа. Хамгийн ард талд нь улаан үзүүштэй сайхан хээр хүрээ бол Энтэй аймгийн галж арсан аймгийн алдарт яаж Довсон өмнө очир хотын хурдан хээр хүрээ. Өнгөн дээр нь Дорнов аймгийн Улаанбаатар сумын яаж Гамбалтын мөнгөртний хурдан хол хүрээ гараад ирсэн бол за Монголын мөрөн спорт залуу үеэшний холбооны дэндэргөө Монгол улсын алдарт яаж Нямдавагийн Батбэрийн хөлж хөрлөж байгаа Өмнөг аймгийн цогцын сумын яаж Батсүрэнгийн хурдан хүрээ сая одоо харагдаад өнгөрлөө. Энтэй аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яаж Цогийн Баатар улсын хурдан мөрөөр Айргийн мөрөөр гараад ирсэн бол өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан хязгаарлангийн өнгөн дээр Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готов дөржин улан бэрийн хурдан харуураа гараад ирсэн байна. Түүний ард талаар Энтэй аймгийн Баян утга сумын Ордонсангийн жаргал сайхны хурдан хүрэн үрээ гараад ирсэн бол Баян утга сумын Бүрөвживийн уган бэрийн хөрөн халдсан хүрээ бас одоо гараад ирсэн. Энтэй аймгийн Дархан сумын Эрдэнэ улсын хурдан зайрдраа Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Сүхөчрийн төвшин дөрийн гал хонгор гэдэг хүрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ хэдэн хүрээний хамгийн ард талд нь толгойн зохицоод байгаа хүрэн үрээ бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Тамин зэргийн аюулгүй хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Улсын өмнгийн очир хотын хурдан хээр үрээ. За энэ наадмыг гартан зохион байгуулж залуу яшны холбооны дэвтэргүй мөнгөн жимнэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ гарч ирсэн бол энэ хэдэн үрээний өнгөн дээр Энтэй аймгийн Дархан сумын яаж Наран цэцгийн Эрдэнэ улсын хурдан зайрдраа Жаргалтааны үсгийн уралдаан 6 дурдлаа Дархан сумын намын үзүүдээ уян нүгийн наадманд харагдсан. Энэ бол одоо Дорнов аймгийн Ихэд сумын Монгол улсын алдарт яаж Дутмгийн наран гэрэл агсны ононгийн унаган галуу байгаа. Түүний ард тал дээр Монгол улсын алдарт яаж Нямдавагийн Батбэрийн хөлж хөрлөж байгаа Өмнөг аймгийн цогцын сумын яаж Хавсрынгийн Батбэрийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Хүрэн үрээний ард тал дээр өнөө жил мөнгөн хурд уралдаан дөрүүлээд Хавсмөр аймгийн Хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын яаж Сүхөчрийн төвшин дөрийн гал хонгор гэдэг үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан мөн чирчтэйхэн байгаа юм байна да. Энэ хэдэн хүрээний өнгөн дээр сайхан хонгор алаг үрээ гараад ирсэн. Энтэй аймгийн Баян сумын яаж амжил дөржин Эрдэнэ улсын хурдан хонгор алаг үрээ байна. Хамгийн ард талд нь Энтэй аймгийн Батнар сумын Баадын амбатын хурдан шарг үрээ харагдаад өнгөрсөн бол энэ наадлаар сайхан хар алаг үрээ Энтэй аймгийн Эрдэнэ сумын Галтын Ятан Баатарын хурдан алаг үрээ байна. Өнгөн дээр нь гарч ирсэн цээшмнэртэй ухаан үрээ бол өнгөрсөн жил Нориулын сумын улсын хурд уралдаанд намын үзүүлээд Дадлын бүсийн уралдаанд Айргийн уралд урдалж Нориулын сумын бэр зингэл наадам 4 мөрөд урдалсан. Энтэй аймгийн Нориулын сумын аймгийн алдарт яаж Ган Сурамзангийн Ням сүрэнгийн хурдан ухаан үрээ гараад ирсэн бас одоо уршиллаа. За энэ гурван хүрээний хамгийн заадлаар Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готов дөржин улан бэрийн хурдан зайрдраа уршилсан. Энтэй аймгийн Борон сумын аймгийн алдарт яаж Хориглийн Батбэрийн хурдан хол үрээ битүүн нэмнэтээр тэр дундлаар одоо уршиллаа. Энтэй аймгийн галж арсан сумын алдарт яаж Жамцын Эрдэнэ сумын хурдан хонгор алаг үрээ хамгийн наадалд нь гараад ирсэн бол хийн дээр яваад байгаа 55 дугаартай марцсан Азарган цагаан шарг үрээ гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж Чулуун болдын хурдан шарг үрээ байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хориглийн Батбэрийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан энэ дундад одоо улаан өмдөө өгөөдөө сайхан хол ураа гараад ирсэн байгаа. Дорнов аймгийн Улаанбаатар сумын яаж Гамбалтын мөнгөртний хурдан хол ураа байна. Энэ наадам бол одоо цэвэр Монгол одоо уралдаж байгаа гэдгээр ихээхэн онцлогтой. Ийм одоо сайхан наадам зохион байгуулагдж байгаа. За Энтэй аймгийн Монголын мөрөн спорт залуу яшны холбооны салбар холбооны хамт олон бол одоо цэвэр Монгол атуугаараа наадсан ийм одоо сайхан наадмыг энэ одоо хан Энтэй аймагтаа амжилттай сайхан зохион байгуулж за хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхан зурхаагаас эргээд гүйцэд одоо сайхан зул задарсан байгаа. Арын уран үрээнийх нь одоо энэ дунд алт нь 100 нэмнэтэй сайхан морин хонгор үрээ урьдчилаад байгаа. Энэ бол өнгөрсөн жил Дадлын бүсийн уралдаанд дөрөв мөрөд урдлаа. Баян хотын бүсийн уралдаанд одоо хайрыг ярахнаар хурдалж байсан. Энтэй аймгийн Хэрлэн сумын сумын алдарт яаж Амар санаагийн бэр магна хурдан хонгор үрээ гарч ирсэн бол мөнгөн жимдэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ даагнасандаа Энтэй аймгийн бэр нааданд харагдаад өнгөрсөн жил шүтлэн үрээ Сэцэн хааны хурд уралдаанд харагдсан. Баян хотын бүсийн уралдаанд дөрүүлсэн. Өнөө жил Жаргалтааны бүсийн уралдаанд харагдсан. Ийм одоо хурдан үрээ байгаа. Их талаар бол Энтэй аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яаж Орсомигагийн адууны өгшөлтэй. Энтэй аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт яаж Хумар хааны застав гэдэг яаж зөвлөлтөд мөнгөн жимдэн дээр хүүгийн дариг уурал үрээ гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Сүхөчрийн төвшин дөрөө гал хонгор гэдэг үрээ одоо харагдаад өнгөрч байна. За Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Баян цагаан уулын ангир 17-аар нутагтай аймгийн алдарт яаж Ядмын Батбэрийн хурдан үрээ дааган насандаа Сэцэн хааны хурд уралдаанд харагдаж байсан.
сумандан дөрүүлсэн улсын бүсийн уралдаанд мөн одоо харагдсан. За наад талд нь одоо Хэнтэй аймгийн баян нутаг сумын Уртансангийн жаргал сайхны хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. За цаадлаар нь одоо Амарснагийн мэр магна хурдан гой хонгор гэдэг үрээ гарч ирсэн бол жаргал тааны бүсийн уралдаанд архин дураалдаад усан Хэнтэй аймгийн баян нутаг сумын Хөрөвжүүийн хуган бэрийн хөрөн галцсан үрээ сая ярагдаад өнгөрлөө. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хамтын алдарт яаж Долгор сүрэнгийн Бат Эрдэнэ хурдан хэрүүрээ тархин дус одоо уралдаад байгаа харагдлаа. За энэ дэлгэсний харагч бор үрээ бол одоо Хэнтэй аймгийн Батнуу сумын хамтын алдарт яаж Самдаг дөржин бат сүрийн оногн адуу. За Хэнтэй аймгийн баян нутаг сумын Савсрынгийн анх хоёрын хурдан бор үрээ аймгийн алдарт Цогийн Баатар бол гэдэг залуу ууж урдлож байгаа. Дунд аймгийн цагаан дээр сумын Готоо дөржин олон мэрийн хурдан харуураа одоо буруу талд нь багшиг байна. Өмгөн дээр одоо ногоон уцтай үхэтэй сайхан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Энэ бол Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны дэд тэргүүн Ховд аймгийн дөргөн сумын Монгол улсын алдарт уяач Нямнавагийн Батүрийн ууж урдлож байгаа. Өмнө аймгийн Цогцын сумын уяач Савсрынгийн Батүрийн хурдан хүрэн үрээ дааган насандаа уяачны холбооны 20 жилийн ойр 6 дурдалсан. Өнгөрсөн жил төрийн хөл зингэл наадмыг одоо тархилж уралдаад байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөрсөн жил Төв ангийн Аргалан сумын бэр зингэл наадам мөн одоо харагдж байсан. Энэ хамгийн наадлаар ороод ирсэн бараан зайшмнэтэй сайхан хар үрээ бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хамтын алдарт уяач Долгор сүрэнгийн Бат Эрдэнэ хурдан хар үрээ байгаа. За хамгийн ардталтай Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хамтын алдарт уяач Ядмын Батүрцийн хурдан зэвдрээ гараад ирсэн. Цаа талд нь өнөө жил одоо Ядмын Батүрцийн ууж урдлуулан Жавхан жиргийн хурд уралдаан 4 мөнгөнд дурдсан цэгэмтийн ууган бэрийн хурдан зэв зазганы унаган эзэн Хэнтэй аймгийн баян нутаг сумын Уртнасангийн жаргал сайхны хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Жаргал тааны бүсийн уралдаанд 10 гаргаж урдалсан Мөнхган хурд уралдаанд 6 дурдалсан. За Мөнхган сумын уяач Сүхбаатарын төвшин дэрийн гал хонгор үрээ одоо Говьсөнбөр аймгийн аврын бүсийн хурдан бүрдийн уралдаанд аярагдсан Мөнхган хурд уралдаанд 4 мөнгөнд дурдалсан. Баадын модын хурдан шарга үрээ араас ус одоо эрчтэй хэнгэрээ нээлж харагдаж байна. За тэр шарга үрээ бол одоо аймаг бүсийн уралдаанд 1 төрөл сумын наадам 3 төрөл 5 харагдсан юм одоо хурдан үрээ 5 номертэй мордсон байгаа. Хамгийн ардталт нь жаргал тааны бүсийн уралдаанд дархин дураалдаад усан Хэнтийн баян нутгийн ууган бэрийн хурдан галзан үрээ гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын аюулгүй хурдан хүрэн үрээ арын мөргөн үрээнийх нь өнгөн дээр байгаа харагдж байгаа. Цаа талд нь тодулаан шар өвчтэй үхэтэй сайхан зээр дүрээ гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Дунд аймгийн цагаан дэлгэр сумын хамтын алдарт уяач Готоо дөржин олон мэрийн зээр дүрээ. За Ядмын Батүрцийн хурдан зээр дүрээ хамгийн ардталт нь байна. Дааган насандаа мөрөнгийн бүсэд харагдаад Сэцэн ханы хурд уралдаанд 6 дурдалж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Мөнхган хурд мөрөн спорт уяачны холбооны тэргүүн басан аймгийн алдарт уяач Долгор сүрэнгийн Бат Эрдэнэ хурдан хар үрээ хамгийн ардталт нь гарч ирсэн бол Монголын мөрөн спорт залуу уяачны холбооны Хэнтэй аймаг дахь салбар холбооны дэд тэргүүн энэ наадмыг гардан зохион байгуулж мөнгөн жимдэн дээр хүүгийн хурдан дариуурал гэдэг үрээ энэ одоо энэ гарч ирсэн байна. За дарихуугийн одоо өвөө аав нь бол нэрэн нуруу гэж одоо хурдан буурлалцрахтай сайн уяачтай хүн байлаа. За аргагүй одоо өвөг дээдсээс энэ одоо бүген буурал тусмын хатуунуудыг одоо онцгой хурдлуулж ирсэн ийм одоо удамтай сайн уяачуд одоо мөнгөн жимдэн дээр хөө уяаж байгаа. За өнгөн дээр нь Дунд аймгийн цагаан дэлгэр сумын ангийн алдарт уяач Готоо дөржин улан мэрийн хурдан зэвдрээ гарч ирсэн. Их талаараа Нурн аймгийн хариг сумын Баасан дөржин хатууны өгшөлтэй эцэг талаараа Говьсөнбөр аймгийн Цайтны хөндөгөр нутагтай Балдан хүүгийн хатууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөн дээр Хэнтэй аймгийн Батнуу сумын аймгийн алдарт уяач Төмөн Улаанбаан бараан хэмээн мэдлэгдсэн Самдаг дөржин бат суурийн оногн адуу түүний хүү Алтан унагны эзэн Арслан Баатарын оногн адуу Хэнтэй аймгийн баян нутаг сумын аймгийн алдарт уяач Цогийн Баатар улсын ууж урдлуулж байгаа Савсрынгийн анх хоёрын хурдан бор үрээ өнгөрсөн жил дадлын бүсийн уралдаанд намаа үзүүн дурдласан түүний ардталтай Дорнов аймгийн ихэд сумын Монгол улсын алдарт уяач Лутмөнгийн наран гэрэл агсны багуу ононгийн одоо оногн адуу Хэнтэй аймгийн Дархан сумын Наран цэцгийн Эрдэнэлтийн хурдан зээр дүрээ байгаа. Говьсөнбөрийн одоо Уян давгийн нааданд харагдсан жаргал тааны бүсийн уралдаанд 6 дурдалсан. Ахаад ардтал дээр нь Амарснагийн мэр магна хурдан хонгор үрээ гарч ирсэн байгаа. За өнгөний 2 үрээ өнөөдрийн нааданд одоо холбож аваад харалж явах чинь вэ. За буруу талд нь гараад ирсэн ухаан үрээ бол одоо Хэнтэй аймгийн Нөрөвдөн сумын аймгийн алдарт уяач Ган Сүрэмзэнгийн хүү Ям сүрэмгийн хурдан ухаан үрээ өнгөрсөн жил Нөрөвдөн сумын мэр нааданд 4 магна дурдлаад дадлын бүсийн уралдаанд хайргийн мөр дурдласан улсын хурд уралдаанд намаа үзүүл дурдласан ийм одоо удамтай хурдан дүмнэх. За цаадад нь яваад хүрэн үрээ бол одоо Ховд аймгийн дөргөн сумын Монгол улсын алдарт уяач Нямнавагийн Батүрийн ууж урдлуулж байгаа өмнө аймгийн Цогцын сумын уяач Савсрынгийн Батүрийн хурдан хүрэн үрээ. За энэ бол одоо Дорн аймгийн цагаан сумын Монгол улсын алдарт уяач Төвдөн дайштын Батүрийн одоо өмнө говийн аврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайргаж ирсэн шагаан хол азаргийнхаа төл ихтэй ийм одоо хурдан үрээ юм байлаа. Эцэг талаараа бол одоо 2009 оны улсын хэр зангид наадам шүтэн хайргаж ирсэн Дорн аймгийн баян улсын Жамцын инкултын хурдан алзан азарганы өгшөл орсон ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөн дээр одоо Хэнтэй аймгийн Нөрөвдөн сумын уяач Ган Сүрэмзэнгийн Мямсрынгийн хурдан ухаан үрээ одоо гарч ирээ заахан хөтөллөө. За ухаан үрээ бол одоо өнөөдрийн наадамд нилийн анханаас гарч ирээд одоо туулаад өнгөн дээрээ гарч ирж байна. За Нөрөвдөн сумаас одоо юурайгаа хурдан зэрлэмэр их насны мөрдийн уралдаанд түрүү мөнөд дурдсан бол хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр аймгийн алдарт уяач Ган Сүрэмзэнгийн Бямсрынгийн хурдан хонгор үрээ гарч ирсэн. Түүний ардтал дээр өмнө аймгийн Цогцын сумын Батсрынгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн бол Цогийн Баатар улсын ууж урдлуулж байгаа Савсрынгийн анх хоёрын хурдан бор үрээ. За Эрдэнэсгийн одоо наран Эрдэнэ улсын хурдан зээр дүрээ хайргийн дөрөв дээр байгаа мөнгөн жимдэн дээр хүүгийн дариуурал гэдэг үрээ Кумар хааны застаа уяаж урж урдлуулж байгаа
өнгөрсөн жил Цэцэн хааны урд уралдаанд одоо ах トゥ гурван одоо харигдуулж байсан. Энэ боордураа харигдсан Баян утгийн үсгийн уралдаанд төрүүлсэн. Өнөө жил Жаргалтааны үсгийн уралдаанд харигдаж Явхан жаргын урд уралдаанд 10 гаргаж урдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хамгийн ардалт мараа уцтай үгээтэй шарга үрээ бол одоо аймаг үсгийн уралдаанд 1 дөрөв сумын нааданд 3 дөрөв 5 харигдсан. Хинтэнгийн Батнаас сум юу байж Баатинган Батын хурдан шарга үрээ одоо урьдчилаад байгаа. За хурдан хязгаарлалт нэмэрдийн уралдаан аргагүй бол одоо үзүүштэйхэн шимтэйхэн сайхан уралдаан болох нэ. Өнгөн дээр бол одоо Хинтэнгийн Батнаас сумын алтан онгоны эзэн Батсүрийн Арсланбаатарын оногн одоо Хинтэнгийн Баян утга сумын Хавсрынгийн анхуурын хурдан мураа гараад ирсэн. За мөнгөн жимдэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ цаадлаар нь Хинтэнгийн Баян утга сумын яаж уртнасангийн жаргал сайхны хурдан бүрэн үрээ гараад ирсэн. Түүний цаадлаар Сүхбаатарын Баян дэлгэр сумын ангийн алдарт бие Тамнин сүрэнгийн аюулгүй хурдан бүрэн үрээ, Ядмын Батулцын хурдан бүрэн үрээ, Тодор сүрэнгийн Батэрдний хар үрээ энэ бүрэн үрээний өнгөн дээр байна. Сүхбаатарын төвшин дөрийн хурдан хонгор үрээ хамгийн ардалт нь гараад ирсэн байна. Дорнов аймгийн Улаанбаатар сумын яаж энэ нөгөө мөнгөртний хурдан хуулуураа сая харагдаад өнгөрч баг шиг байна. За Ядмын Батулцын алдарт хурдан зэр дээр бол тааган насандаа энэ догон дээр Цэцэн хааны урд уралдаанд харагдж байсан. Хинтийн Батнарын Баатинган Батын хурдан шаргуураа үзүүрдүүхэн гарч ирж нэг үлдмээр болоод эргээд тархинд гарч ирж байгаа харагдаж байна. За уртнасангийн жаргал сайхны хөрөн үрээ өнгөн дээр нөгөө Жаргалтааны үсгийн уралдаанд 10 гаргаж урдлаа. Мөнгөн хурд уралдаанд одоо 6 дурталсан. За Бориглийн Батулцын хурдан хуулуураа сая харагдаад өнгөрсөн бол өнгөрсөн жил Давлын үсгийн уралдаанд 4 мянга дуртаад Цэцэн хааны урд уралдаанд одоо дурталсан. Хинтэн аймгийн Хэрлэн сумын яаж сумын алдарт яаж Амарснагийн мэр магнаа гой хонгор гэдэг үрээ хамгийн ардалт нь байна. Дунд талд нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт яаж Тамнин сүрэнгийн аюулгүй хурдан хөрөн үрээ өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын мэр зингээл наадам түрүү магнаа дурталж байсан ийм одоо хурдан үрээ өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Түмэн цогтод болсон аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдаанд айргийн арганаар хурдалсан. Өнгөн дээр бол одоо аймаг үсгийн уралдаанаас дааган цагаас хойш одоо айрэг дөрөв салаагүй байгаа. Хинтэн аймгийн Хэрлэн сумын мөнгөн жимдэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ гарч ирсэн байгаа. Ихтараа Хинтэн аймгийн Баян утга сумын Орсоо Мигагийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За Дорнов аймгийн Ихэд сумын Наран гэрлийн ононгийн оногн адуу Хинтэн аймгийн Дархан сумын Наран зүтгийн Эрдэнэлтийн хурдан зэрдрээ сая одоо харагдаад өнгөрсөн бол Хинтэн аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яа Цогийн Баатар улсын хүч хурдолж байгаа. Өнгөрсөн жил Дадлын бүсгийн уралдаан нам үзүүлж дааган насандан одоо том жижиг нааданд 10 гаруй харагдаад төрүүлсэн. Хинтэн аймгийн Баян утга сумын Хавсрынгийн анхуурын хурдан буруу гарч ирсэн байна. Хинтэн аймгийн Батнаас сумын Бараанбатсүр гэдэг хүний Арсланбаатарын оногн адуу. За энэ бол дарахгүй хурдан үрээ сайхан чих насны маргаалж ирэх бах та. За Эрдэнэлтийн зэр төрөний хувьд өнөө жил одоо Жаргалтааны үсгийн уралдаанд 6 дурталсан. Хинтэн аймгийн Дархан сумын уяжтын холбооны наадам нам үзүүлээд Говьсомбын авийн үсгийн уралдаанд одоо харагдсан байгаа. За Дунд аймгийн Цагаан дэлгэр сумын Готов дөржийн улам мэрийн зэр төрөө 3 дээр гараад ирсэн байна. Өнгөний 2 үрээний байр өнөөдөр одоо яг хэвээр байгаа юм байна. За өнгөн дээр бол Хинтэн аймгийн Нөрөвдөн сумын Гансрынгийн Мэмзрэнгийн хурдан хонгор гарч ирсэн бол наадлаар нь одоо хүрэн үрээг одоо хөөхтөн дайруулаа. За энэ бол одоо дааган наснда уяжтын холбооны 20 жилийн 6 дуртай шүтлэн үрээ өнгөрсөн жил одоо төрийн хэр зингэд наадмыг хөтөлж уруулаад байсан ийм одоо хурдан үрээ Ховд аймгийн Дэргэн сумын Монгол улсын алдарт яаж Монгол нэмрэн спорт уяжтын холбооны дэд тэргүүн Гарицам компаниас гэрэл Нямдавагийн Батбаярын одоо үж урдуулж байгаа өмнө говийн цогцын Батцрынгийн хурдан хүрэн үрээ байгаа юм. Амарснагийн мэр магнаа хурдан гой хонгор гэж аргагүй бас одоо гоёхонтой их насны мөр гарч ирэхэндээ мөн уран хийстэй цэвэрхэн хийстэй уран дагвалтай ийм одоо үрээ байгаа. За мөнгөн жимнэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ аргагүй бас одоо даалуу атуудаа үзүүрийн 5 хатууны ардаар дараатан явж байгаа одоо варианд орж ирэхэд айрыг чургаж мэдмээр л одоо хөлтэй байгаа. Өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт яаж Тамнин сүрэнгийн аюулгүй хурдан хүрэн гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын яаж Цэнгэл одоо уйж хурдуулдаг Цэнгэлийн инх төвшин гэдэг залуу одоо уйж хурдуулдаг ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын мэр наадам төрүүлсэн. За Хинтэн аймгийн Дархан сумын Наран зүтгийн Эрдэнэ улсын хурдан зэр төрийн хамгийн ардалт нь Цогийн Баатар улсын үж урдуулж байгаа Хинтэн аймгийн Баян утга сумын Хавсрынгийн анхуурын хурдан буруу өнгөн дээр нөгөөд энэ уран үрээнийхээ өнгөн дээр Дунд аймгийн Цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готов дөржийн улам мэрийн хурдан зэр төрөө гарч ирсэн. Өнөө жил одоо Говьсомбын авийн бүсгийн уралдаанд харагдсан. Өнгөрсөн жил Уян тавгийн уралдаанд мөн харагдсан. Дааган наснда Дунд аймгийнхаа Зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд харагдаж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Эцэг талаараа бол одоо Говьсомбын аймгийн Сүмбэр сумын цайдны хөндөгөр нутагтай Балдан хүүгийн адууны өгшөлтэй эцэг талаараа Говьсомбын аймгийн Дорнов аймгийн Хайрыг сумын Баасан дэржийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ. Өнгөний 2 үрээний одоо байр солигдсон байгаа. Өнгөн дээр өмнө аймгийн Зүгтцгийн сумын Хавсрынгийн Батцрынгийн хурдан хүрэн үрээ одоо сэрэгээс ахин гарч ирээ хөтөллөө. Өнгөрсөн жил Төв аймгийн Аргалан сумын мэр зингэд нааданд хайрагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За дааган насанда уус аймаг зохион байгуулагдсан баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд шүтлэнтэй уралдаж бас одоо дархин зарлуулж уралдаад байсан. За ингээд өнөөдрийн нааданд өмнө говийн Зүгтцгийн Батцрынгийн хурдан хүрэн үрээ түрүү мөнгөд урдад торгонжол оргууллаа. За ам үзэн Цогийн Баатар улсын үж урдлуулсан Хавсрынгийн анхуурын буруу Аяргийн 3 дундуугийн улам мэрийн хурдан зэр дүрэ Аяргийн 4 Хинтийн Рүүлэнгийн Мямсрынгийн хурдан хонгорын урдуулсан бол Аяргийн 5 мөнгөн жимдэн дээр хүүгийн дариг уурал гэдэг үрээ аргагүй даалуу атуу гэдгийг батал дайсаар байгаа тавд хурдаллаа.
6-д аюулгүй хурдан лердэрээ хурдлаа. Сүхбаатар ангийн баян дэлгэр сумын Дамжин сүрэнгийн аюулгүй хурдан хөрөнгөрөө 6-д хурдлаа. За 7-д өнгөрсөн жил одоо Дадлын бүсийн хуралдаанд түрүү мөрөд хурдал Цэцэн ханы хуралдаанд 7-д хурдалсан Хинтээ ангийн хэрлэн сумын алдарт яаж Амарснагийн мэр магна хурдан хой хонгор гэдэгээрээ хурдлаа. Аргагүй их насны мөр гарч ирэндээ энэ хонгороо. За 8-д одоо энэ Хинтээ ангийн дархан сумын яаж наран цэцгийн эрдэнэ болтын хурдан зээлдрээ хурдлаа. Жаргалтааны бүсийн хуралдаанд 6, Говьсөмбийн бүсийн хуралдаанд харагдсан. За Мөнхган сумын ангийн алдарт яаж Долоорсрынгийн Батэрдны хурдан хараараа 10 хурдан орж ирж байна. Борголын Батулцын хурдан Хуулуураа орж ирлээ. Уртансангийн жаргал сайхны хурдан хөрөнгөрөө, Баадын Ганбатын хурдан шаргуураа, Дорногын Улаанбаатарын мөнгө эрдний хурдан хуулуураа. За энэ нөгөө Хинтээ аймгийн галшар сумын яаж Жамцсан эрдэнэ сүхийн хурдан хонгор алгуураа бас одоо 14 давын багцаагаар орж ирж байна. За арын үрээнүүдийг ахаад одоо харахад Хинтээ аймгийн баян утга сумын яаж Бүрөвжүү юуган мэрийн хурдан хөрөнгө алдсан үрээ. За суманд нэг төрүүлж багна хатам 6 төрүүлсэн ийм одоо хурдан үрээ байлаа. Хинтээ аймгийн галшар сумын ноён хөврийн өвөрлөлттэй аймгийн алдарт яаж Улсын өмнө очир хотын хурдан Хэр үрээ 4 номертэй мартаж 16-д хурдлаа. Түүний ялдалтаар Хинтээ аймгийн хэрлэн сумын Галтын хатан баатын хурдан хараалаг үрээ, Баян гадаргын ирээдүйн хурдан алаг үрээ бас одоо нэлээд дэвэрсэн орлоо. Баяр үргийн өнөөдөр энэ Хэрлэн хотын 190 жилийн одоо хязгаал үрээ сайхан оролдоо төрүүлгэлээ. Манай үзэгчд өөрийгөө танилцуулахгүй юу? Лавсрынгийн Батцэр гэдэг өмнө говийн зохицсон. Бүр үрээнийхээ удам өгчлээ сайхан. Энэ улсын алдарт байж Батбаяр гэдэг хүний унган үрээ. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Ховд аймгийн Дарив сум Дүргэн сумын харьяат Батбаяр улсын алдарт бай Батбаяр. Энэ жилийн дан уу юу? Сая нэг хөнгөн тагсан. Тэгэл яж хоёр. Дараагийн оролдоонд амжилт. За баярлалаа. За юуны өмнө Баяр үргийн холбооноос зохион байгуулж байгаа өндөр хааллынхаа тахлагын хоёр сэнгэл наадам Хэрлэнгийн 190 жилээ гэдэг энэ том наадамдаас уурал үрэг харагдууллаа. За баярлалаа сайхан байна. Өндөр хааллын үзэгчд өөрийгөө танилцуулж сайхан сэтгэлээ өгдөө. За намайг Мөнгөн Чиндийн Дархив гэдэг Хинтээ аймгийн залуу ууштай холбооны дэд тэргүүний ажилтай. Өнөөдрийн наадмын зохион байгуулалт комиссийн дарга хийж байгаа. Тэгээ сайхан байна. Энэ даван дээр миний өвөө нэр нөрөө гэж юм байсан. Олон адуу төрүүлж харагдуулсан юм аа. Тэгээд вичсэн бас өвөг одмыг нэр сүрийн гаргаж ингэж адуу сайхан оёж хурдлуулж харагдуулж байгаадаа маш их баяртай байна. Монгол төвний минь босоо цагаан ямар морины босоо цагаан ямар ивэх болтгой гэж нэрээ. Сайхан наадам болж байна. Өвлөөцөөс бас одоо дээр үедээ бас одоо буурал адуутай байсан баг тийм. Тийм манай өвч одоо буурал бодон их олон урд адуутай байсан юм байдаг. Тийм тэгээ бас надад бас бүгээнцсний адуу бас сайхан тагч байна. Сайхан байна. Манай өвөө нэр нөрөө гэж их мундаг уяач хүн байсан юм аа. За буурал өрөө өнөөдөр бас одоо аргагүй бууртай адуу гэдэг юм баталж их хойноос одоо зүцгсээр байгаа тавуулаа тийм энэ жилийн хэддэг уяа байла урд өмнөх амжилтуудыг нь асаалаа. Буурал өрөө энэ жилийн 3 дахь уяа. Жаргалтааны бүсэд цааны аймгийн баруун бүсэд тавлаад жавхан дээр жавхан жаргадаж 13 давхиад өнөөдөр энэ ч тавлаа. Миний буурал өрөө ингээд аймаг хүсний чанартай наадамд 8 хайрагч төрүүлж байна. Тий. Аймаг дааг горуулж ирсэн. Тий. За дараагийн уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. Тавд ажил төрүүлжсэн. Цаашдаа амжилт төрөлд маш их өндрөөс өндөр амжилт хүсье. За Баяр үргийа энэ өндөр хааны бас одоо өндөр даван дээр үрээ харагдууллаа тийм ээ. Өөрийгөө одоо сайхан танилцуулахгүй байлаа. За баярлалаа. Би Дундгой аймгийн Саваандгэр сумын аймгийн алдарт улан баяр гэдэг юм байна. За дээр дүрээнийхээ удам өгшлийг одоо сайхан яриад өгөөч. Урд өмнөх амжилтууд бас одоо хэд хоног өмнө Говьсөмбөрийн аврын бүсд харагдсан баг тийм ээ. Тэгс сая охин бол уян тавгийн бүсэд дөрвөлсөн, гуруулсан. Тэгээд эцэг нь болохоор яг тэр цайдмын төрсөн манай Балдуу бахын адууны хүр азар байдаг. Над тэрний эцэгтэй их нь болохоор айргийн баасан хуугай баасан дөрж байгаа адууны ихтэй хөрөнгөнөөс гарсан. Одоо даах шүтлэндээ яаж оруулж байлаа? Даагандаа өндөр шилийн бүсэд Дундгойн зүүн бүсэд тавлаад тэгээд шүтлэндээ бас энэ уян тавгийн бүсэд ам үзэж ирсэн. Таны хувьд урд өмнө энэ өндөр хааны даван дэрж уралж байгаа наадмын зохион байгуулалт хэрхэн болж байна? Анх удаа ирлээ сайхан болж байна. Наадмын зохион байгуулалт сайтай ерөөсөө сайхан болж байна. За юуны өмнө Баяр үргээ энэ өндөр хааныхаа тахлах наадамд хойр одоо сайхан оролдоо харагдлаа. Манай үзэгч өргөө танилцуулахгүй юу? Би Хинтээ Нөрөөдөнгийн ганц орнодонгийн Бямсрын гэж хүн байна. За хойрынхаа удам өгшлийг сайхан яриад өгөөч. Өнөөдрийн наадамд одоо сайхан хөтөлсөөр байгаад харагдлаа. Энэ эцэг тал нь болохоор Хинтээ аймгийн Нөрөөдөн сумын очроо гэж залуугийн саар лазарганы ханд байгаа. Их талаараа аймгийн алдарт байж ганц орнод гэж миний аав гэдгийг тэр хүний хатааных та. Энэ жилийн дан уяа юу дахгүй юу? Энэ жилийн дан уяа анхны хаан шүтлэндээ яаж байна? Шүтлөөрөө анх уйсан да. Шүтлөөрөө уулз сурдаг гэж манайханд болдгийг тэрэндээ амуу зүгээр давхад нодлон Хинтээ хойд бүсгэж дад суманд болсон тэрэнд 3-аар давхсан. Нодлон сумынхаа наадмаар баяр наадмаар төрүүлсэн. Тийм л амжилттай. Дараагийн уралдаанд амжилт.
хүсье. За баярлалаа. Хэрлэнгийн 190 жил гэж энэ сайхан наадам дүрээ харагдууллаа. Манай үзэгчдэр гэдэг юм. За би Баяут гүсмэ Лавцрэнгийн анх хоёр гэдгээ тэгээд өнөөдөр үрээ маань аман үзүүллээ. Баяртай байна тэгээд. За 3 өрөөнийхөө удам өгчлээсэн. Энэ Хинтээ аймгийн Батнар ус сумын аймгийн Алтуунагны эзэн болж исэн Арсланбаатар гэдэг найз юм аа. Унгаа адууга. Батсуурын Арсланбаатар. Тий, Батсуурын Арсланбаатар гэдэг. 3 өрөөний энэ жилийн дан уу явах уу юм. Энэ одоо эхнийх нь наадам да. Дан уяа гарлаа шүү дээ энэ дээ. Өнгөрсөн жил дааш шүтлгийг нь амжилтыг. Дааг шүтлэндээ аймгийнхаа бүсийн наадамд мөрөнгийнхөө төрүүлээд дадлынхаа ам үзүүлээд. Тэгж нэг хоёр болтчихсэн. Зуныхаа наадмаар сумандаа л хүрэлцэн да. Сумандаа нэг дөрөвт ороод. Тэгээд энэ жилдээ энэ анхныхаа наадам өнөөдөр хамаа үзүүнд турдлаа. Саинхо Хинтээ аймгийн хэрлэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хаан уулын тахилгын хоёр сэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж байгаа мөчийг үзэгч та хэн харж байна. За хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд өмнө аймгийн цогцсон юм яаж Савсрынгийн Батсүрэнгийн хурдан өргөн үрэг Монгол улсын алдарт яаж Нямдавагийн Бат хоёр хойж хурдлуулан түрүү мөгнөд хурдлууллаа. За ам үзүүн Хинтээ аймгийн Баян утга сумын Савсрынгийн анх хоёрын хурдан борурэг аймгийн алдарт яаж Цогийн Баатар болж хойж хурдлууллаа. За айргийн 3 дунд аймгийн цагаан дэр сумын аймгийн алдарт яаж Батууд үржин Уланбэрийн хурдан зэр дүрээ хурдлуулсан бол Хинтээ аймгийн өргөдөн сумын яаж Ганцрынгийн Мямдрынгийн хурдан ухаавраа айргийн дөрөв хурдалж Хинтээ аймгийн хэрлэн сумын яаж мөнгөн жимдэн дээр хүүгийн тариурал гэдэг үрээ айргийн давд дотоод хурдан ойсон эзэн унсан хөөгөөд наадамчин олноо мэйсгалаа. Төмний их entertainment үзүүлж байна. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Монгол зон олны мөнхийн гоёлгуулсан эмээлийн төрөлцсөн дэлгүүрийг та бүхэндээ танилцуулж байна. Монгол ирчүүдтэй зориулж алдарт дарганг хийцтэй, битүү мөнгөн хяртай, жирэмэн угалцтай, ширэн гүлэмтэй, жөнчиг норов суулгаж өгсөн бөгөөд зэвэрдгүй цэвэр ган дөрөөтэй, сувархан товруутай хазаар, суман хармодтой ташуур бүхий иж бүрэн гоёлын эмээлийг урлаж байна. Баяр наадмаар өдөр тутамдж таныг нүнжигтэй ганган харагдуулах цэвэр мөнгөн гоёлын ком эмээлээ мөнгөн завья дэлгүүрийн 3 давхарт байрлах эмээлийн төрөлцсөн дэлгүүрээс удалдан аваарай.
За 17 дугаар жирны гал дахиад жилийн зуны ихэнх сарын шинийн 3-ны бэлэгдсэн өдөр хаяр вагийн ганжуулан дэргүнтэй мөнгөн жимдийн дэргүүд дэргүнтэй наран хүүгийн матрангуудаас нарийн бичгийн дарагтай Хэнтэй аймгийн залуу уяачны холбооноос гарсан зохион байгуулж буй хэрэглэн сум үүсгэн байгуулагдсны 190 жилийн өндөр хайрхны тагсаа их баяр цангал наадмын хурдан шүтлэн насны мэрдийн уралдаанд шанд шалга хөлгүүд гарааны зохиоор хөдөлжээ. За энэ дэлгэцний харагдаж байгаа цэнхэр утастай үгэдтэй хонгор холцсон мөрөө үзэгч та бүхэн бол надаар хэлүүлбэл сайн таньж байгаа. Өнгөрсөн жил Хэнтэй аймгийн Сэцэн ханы урд уралдаанд харагдаад Баян утгийн бүсийн уралдаанд 4 мөрөөр дурдаж өнөө жил Жаргал тааны бүсийн уралдаанд аман үзэн дурдаад Сүхбаатар аймгийн Жавхлан жарганы урд уралдаанд 4 мөрөөр дурдалсан Хэнтэй аймгийн Эрдэнэ сумын аймгийн автортой яаж Умар ханы заставын үж урдуулдаг Дашнымын Мулбаатрын Ямдан халдсан гэдэг үгээр амардсан байна. За надад 111 дугаартай амардсан хэрүүрээ бол Хэнтэй аймгийн галсар сумын ноён өврийн говор нутагтай аймгийн автортой яаж Ловсон амын өчир хотын хурдан хэрүүрээ байна. За хамгийн ардал яваад байна саарал үрээ бол энэ наадамд хамгийн холоос одоо зөрөн ирсэн Булган аймгийн Сэлэн сумын Мегмарын Нуан даяа хурдан саарал үрээ байна. Өнгөрсөн жил Булган аймгийн Шилдэг даагаар шалгарч байсан Нуан даяын саарал үрээ бол одоо Орхон аймгийн залуу уяачны холбооноос зохион байгуулсан ирээдүйн хурд уралдаанд харагдаж давхар үеэгээр одоо энэ хан хэнтийн нутгийн тэнгэр дор одоо шамд шалгаар Булган хангийн нутгаас өнөөдрийн наадмыг зөрөн ирсэн байна. Цэнхэр цэжнээтэй засмал дэлтэй хар уран үрээ бол одоо өнгөрсөн жил даахан насанда 10 гаруй харагдаж төрүүлсэн Хэнтэй аймгийн Эрдэнэ сумын гомны нэмдэнгийн хурдан хүн үрээ ус одоо мордсон байгаа харагдаж байна. За гэг мэтлэн бол одоо завтай хурдан үрээнүүд ус одоо олон мордсон байна. За өнөөдрийн наадам бол одоо Цэвэр Монгол дуугараа наадаж байгаа гэдгээр их номсдогтой ийм сайхан уралдаан одоо зохион байгуулагдаж байна. За мэдээж ус одоо аливаа ажил алдаа оноос одоо байлгүй яг хоо энэ ядарга салгах талаар ус одоо зарим нэгэн одоо сайхан Монгол одоо хасагдсан ийм одоо тал ус одоо ажиглагдсан байгаа. За түүнийг одоо хэлж тооцох юм бол өнөөдрийн хөл сэнгэл наадам бол одоо ямар нэгэн бодлоо маргаангүй өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулагдлаа. За ингээд энэхүү одоо баяр сэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газар газараа суударсан 40 хүрээ хурдан хямдд өмнө хөл өнөөдрийн хөл сэнгэл наадам автан доосон өргөж шалжуулахаар ийхүү одоо гараанд гарсан байгааг үзэгч та охин харж байна. За шүтлэн насны мөрд бол одоо 11 км-ийн алсаас шамд шалгана. За ингээд бүх үрээнүүд одоо төхөөрөмжөндөө хүүцүү сайхан үрээд за мандалагчийн төхөөгоор нэгэн зэрэг одоо сайхан эргэж байгаа. За Ирлис Монголоор нь одоо ядгаж уралдуулж байгаа цэвэр сайхан Монгол наадам гэдгээр ихээхэн онцлогтой энэ их баяр сэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөрд гарааныхаа зурхаагаас ийхүү одоо эргэлээ. За ингээд шүтлэн нас одоо дөнгөж ирэнгүүт Булган аймгийн Сэлэн сумын уяаж Мегмарын Нуан даяа хурдан саарал үрээ нэлээд дээгүүрхэн үзүүр төхөн гарч ирсэн бол Гондоо аймгийн Цагаан дэлгэр сумын Угол Ховсомбор аймгийн Баян тал сумын аймгийн авторт уяаж Готуудөржин мэрмэгнэ хурдан хонгороо авс үзүүр төхөн сайхан гарч ирээд уршаалаа. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Октябрийн хурдан дээр дүрээ 65 номертай морцын арын хэдэн хүрээний өнгөн дээр гарч ирсэн бол бараан утастай үгэдтэй сайхан боруура Хэнтэй аймгийн залуу уяачны холбооны тэргүүлэгч гишүүн Жаргал хүүгийн хурдан боруура арын хэдэн хүрээний ус одоо өнгөн дээр гарч ирлээ. Сайхан хэр буурлуураа ус одоо араас дуулаад үзүүрийн хэдэн хүрээн дээр одоо залгасан Хэнтэй аймгийн Батнар сумын Чулуун баатарын хурдан хэр буурлуураа байна. Хэнтэй аймгийн Бэрхийн сангийн аж ахуйн Халбаагийн Эсэнболын хурдан хуулуураа сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Цээжнээтэй засмал дэлтэй хонгороо яваад Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын Угуул Ховсомбор аймгийн Баян тал сумын аймгийн авторт яаж Готуудөржин мэрмэгнэ хурдан хонгороо гараад ирсэн азраган хонгороо нь одоо тэр Ёндоо халдсан мөрөний цаад алтан байгаа. За өнөө жил одоо Жаргал тааны бүсийн уралдаанд аман үзүүлээд хурдны хөлгийн Сүхбаатар аймгийн авраг хөлгийн уралдаанд түрүү мөгнөд хурдалсан Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Дашнымын Мулбаатрын Ёндоо халдсан гэдэг үрээ аман үзүүн дээр гараад ирсэн. Төрсөн ахын дөрөв дархиугийн буурлуураа Хязаалангийн уралдаанд айргийн давд урдалсан байгаа. Өнгөн дээр Готуудөржин мэрмэгнэ хонгороо арын хэдэн хүрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн Батнар сумын Чулуун баатарын хурдан хэр буурлуураа гарч ирсэн бол Булган аймгийн Сэлэн сумын уяаж Мегмарын Нуан даяа хурдан саарал үрээ Булган аймгийн мөрөг ангай сумын Хишгээгийн унаган автоо. За арын хэдэн хүрээнийх нь ахаад өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Тамнин сүрэнгийн аюулгүй хурдан хуулуураа гарч ирсэн байна. Энэ хоёр хүрээний ардтал дээр яваад 88 номертой хуулуураа яваад Хэнтэй аймгийн Бэрхийн сангийн аж ахуйн мөрөн спорт уяачны холбооны дэргүү Халбаагийн Эсэнболын хурдан хуулуураа одоо гараад ирсэн байгаа. Дүү хуул гэдэг үрээн юм байгаа юм. Хамгийн ардталтай шар утастай үгэдтэй 16 дугаартай мөрдсөн засмал дэлтэй сайхан хүрэн үрээ бол Хэнтэй аймгийн Баян мөнгө сумын уяаж Намжилдөржин Эрдэнэ болтын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байна. Хэнтэй аймгийн Галшар сумын Ловсон аймгийн Учир хотын хурдан хэр үрээ одоо энэ дунд талд нөршилж байгаа. Өнгөн дээр нь Хэнтэй аймгийн Хэрлэн сумын уяаж Гомбын нэмдэнгийн хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн байгаа. Норон хүрэн гэдэг нэртэй баха. Өнгөрсөн жил том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан ийм одоо хурдан үрээ өнөөдрийн наадамд 10 хэдэн бүрэн дээр одоо гараад ирсэн уршаалаа.
За энэ нөгөө халбаакийн эсэн болын хурдан дүү хул гэдэг үгээр гарч ирсэн байна. Түүний төрсөн хурдан хулаацрахтай халбаакийн Канада гэдэг үе яаж одоо ойж хордуулдаг ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ наадлаар яваад засамлалтай сайхан хэрүрээ одоо Сквадрангийн баян дээрс юм яаж амнин зүргийн амар мэндийн хурдан хэрүрээ гараад ирсэн байна. Хинтэмгийн борон дээрс аймгийн алдарт яаж Мөргөлийн Батулцын хурдан хулуурай ахаад одоо нэмнэтэй гараад ирсэн бол Ховсмөр аймгийн баян далзмын аймгийн алдарт яаж Готов дөржин мэр магна хурдан засамлалтай хонгорын одоо гараад ирсэн байгаа. Азарган хонгорын үзүүрдүүхэн уралж байгаа Болгон аймгийн сэлэн сум яаж Нэгмрын нуан даяа хурдан саар дүрээ бас одоо ари хэдэн гүрэнийх нь өнгөн дээр сайхан гарч ирсэн байна. Энэ наадамд хамгийн холоос төрж ирсэн гүрээ байгаа. За энэ Хинтээ аймгийн хэрлэн сумын Дашнимын Болдбаатарын Ёндоо халдсан гэдэг гүрээ хайргийн урав дээр гарч ирсэн бол Говьсүмбэр аймгийн Баян далзмын аймгийн алдарт яаж Готов дөржин мэр магна хурдан хонгор үрээ одоо Говьсүмбэрийн аврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайргч дахгүй ягаар хийж уралдаж байгаа аман үзүүн дээр гараад ирлээ. За өнгөрсөн жил одоо Сомондaan дөрүүлсэн Дундгуйн зүүн бүсийн уралдаанд дөрүүлсэн Сүмбэр хурдгалын уралдаанд мөн дөрүүлж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөн дээрээ өнгөрсөн жил Мөнханы бүсийн уралдаанд одоо дөрөв магнад уралдаад Хинтээ аймгийн мөрөн спорт баяжтын холбооны 20 жилийн гад аман үзүүлээд өнөө жил жаргалтааны бүсийн уралдаанд дөрөв магнад уралдаалсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт амнин зүрэнгийн аюулгүй хурдан хуулуурын одоо гарч ирээ сайхан хөтөллөө. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Цэнгэлийн анги төвшин гэдэг залуу уяа зорилгын дарамттай Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт Жамбын мөнхсөрөнгийн адууны өгшөлтэй хурдан хуулуурын өнөөдрийн 2 цэнгэл наадам өндөр хаан уулын дахилагын 2 цэнгэл наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан гарч ирээд уршилж байгааг үзэж таахан гарлаа. Ари хэдэн мөрийн нэг өнгөн дээр Говьсүмбэр аймгийн Баян далзмын Готов дөржин мэр магна хурдан хонгор үрээ. За мөн одоо Дашнимын Болдбаатарын Ёндоо халдсан үрээ хоёр одоо холбоотой уршилж байгаа. За ихэд одоо ари үрээнүүдийг одоо сайхан хараад эргээд одоо манай зурлаж үзүүрийн үрээнүүдийг одоо тун утахгүй сайхан харуулна. За ингээд Арватаар явж байгаа бүх үрээнүүдийн хамгийн ард талд нь тархин гарч ирж байсан Хинтэнгийн Батнар усмын Чулуунбаатарын хурдан хэр уурал үрээ байна. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр Хинтэнгийн гал шарсан юу яаж Ловсон гомбын өчир утын хурдан хэр үрээ гарч ирсэн. Өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хязаалан үрээ аяригдүүлж байсан уу яаж гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. Наад талд нь бол одоо энэ Хинтэнгийн баян мөнгө сумын Намжил дөржин эрдэнэтийн хурдан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн уршиллаа. Намжил дөржин эрдэнэт гэдэг залуу Сэцэн ханы хурдан хурдан хүрэн даг дөрүүл гэж байсан. За тэр цаатлаар Хинтэнгийн баян өдөр сумын яаж буян хүүгийн инкотын хурдан зэрдүрэ цагаан зоон нэмнэтэй гараад ирсэн уршилж харагдж байна. Өнгөн дээр ногоон зоон нэмнэтэй сайхан боруурэ Хинтээ аймгийн хэрлэн сумын Отон Баатын бор халдсан үрээ байна. Энэ дундалд одоо шар утас ногоон утастай үгэтэй хатан үзүүртэй сайхан боруурэ гараад ирсэн. Хинтээ аймгийн мөрөн сумын яаж Омжуин амбургийн хурдан боруурэ гараад ирсэн уршиллаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо бор халдсан үрээ уршлаад байгаа. Хинтээ аймгийн хэрлэн сумын Отон Баатын хурдан бор халдсан үрээ уршлаад байгаа. За энэ нөгөө ногоон зоон нэмнэтэй сайхан зэр дүрээ одоо гараад ирсэн Хинтээ аймгийн хэрлэн сумын Октябрийн хурдан зэр дүрээ юм байгаа юм. За ахаад одоо өнгөн дээр нь Хинтээ аймгийн борон дөрс сумын аймгийн алдарт яаж Мөргөлийн Батулцын хурдан хуулуурын одоо гараад ирсэн байгаа. Ихэнсний мөр харагдуулсан хязаалан үрээ бас одоо дархин дуруулаад байсан. Хинтээ аймгийн мөрхийн сангийн аж ахуй халбаакийн эсэн болын дүү хуул гэдэг асар гарч ирсэн байна. Түүний төрсөн ах Канадын хурдан хулаасарганы төл ийм одоо хурдан үрээ байгаа. За энэ хуулуурын бол одоо аргагүй хурдан үрээ байна. За өнөөдрийн наадамд үзүүрийн хэдэн үрээний хавдар гараад ирсэн байгаа. Бэрхийн сангийн аж ахуй халбаакийн Канад Салабат Чанка гэдэг одоо ах トゥ хэдэн үеэжэд одоо хурдан хурдан өмөрдийг сайн үж хурдуулж байгаа. Эдний үеэн дээрээс их мөр харагдсан байгаа. За энэ нөгөө жаргал хүүгийн хурдан боруураа сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Хинтээ аймгийн хэрлэн сумын Батулдын жаргал хүүгийн хурдан боруураа энэ дэлгэсний харагдаж байгаа хэрүүрээ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан хэрүүрээ гарч ирсэн 99 номертой мөрдсөн байгаа. За Дамнин зүрэнгийн амар мэнд гэдэг уяаж өнөө жил Сүхбаатар аймгийн халдсан суманд болсон аймгийнхан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ихмэр харагдвал соёолон бас харагдуулсан. Дундгуй аймгийн Цагаан дэлгэр сумын угуул Говьсүмбэр аймгийн Баян тал сумын Сүмбэр хурдгалын аймгийн алдарт уяаж Готов дөржин мэр магна хурдан хонгороо гарч ирсэн. Өөрийнх нь унган адуу өнгөрсөн жил одоо хүрэн хязаалан Баян утгийн бүсийн уралдаанд дөрүүл гэж байсан. Булган аймгийн Сэлэн сумын уяаж Мэгмарын нуан даяа хурдан саар дүрээ өнгөрсөн жил Булган аймгийнхаа ирээдүйн өмнө хурдан дааны уралдаанд дөрүүлээд одоо Булган хангаан нутагтаа том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдан Булган аймгийн шилдэг даагаар шалгарч байсан ийм одоо хурдан дааг байгаа, хурдан үрээ байгаа. За түүний өнгөн дээр Дундгуй аймгийн Цагаан дэлгэр сумын угуул Говьсүмбэр аймгийн Баян тал сумын аймгийн алдарт уяаж Готов дөржин мэр магна хурдан хонгор үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо даагийн насанда 3 дөрүүлж 3 харагдсан. Дорногуй аймгийн Бэрсэнгэл наадамд одоо хөдөлж уралдаж байгаа 7-8 багцаагаар хурдалсан. Өнөө жил одоо Говьсүмбэр аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүчээд дахгүй гарч уралдаж байгаа. За энэ бол одоо Хинтээ аймгийн хэрлэн сумын аймгийн алдарт уяаж Гумар ханы заставын үж уралдуулдаг Дашнимын Болдбаатарын Ёндоо халдсан гэдэг үрээ. Түрүүнд одоо хязаалангийн уралдаанд харагдсан мөнгөн жимдэн дээр хүүгийн дарив уурал гэдэг үрээний их эцэг нэгтэй төрсөн дүүний байгаа юм. Их талаараа Хинтээ аймгийн Баян утга сумын Орсон мегагийн адууны өгшөлтэй өнгөрсөн жил Сэцэн ханы хурд уралдаанд дааган наснаа аман үзүүнд дурдсан Дадлын бүсийн уралдаанд айргийн арханаар хурдалсан. Баян утгийн бүсийн уралдаанд дөрүүлсэн. Өнөө жил жаргал тааны бүсэд аман үзүүлээд Жавхлан жаргалын хурд уралдаанд 4 магнад хурдалсан. За өнгөн дээр бол одоо жаргал тааны бүсийн уралдаанд өнөө жил 4 магнад хурдалсан. Хинтээ аймгийн
Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Цэнгэлийн инх төвшингийн хөөж урлуулдаг Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт байж Жамбын мөнгө сүрэнгийн унаган адуу Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дамнин сүрэнгийн аюулгүй хурдан хул үрийн одоо сайхан гарч ирээд одоо хөтөлсөн байгаа. За хул үрээ одоо зээрэн дүүхэн шилдтэй биерэн дүүхэн сүултээ өнөөдрийн наадмын одоо 40 гаруй хурдан шүтлэнгүүдийг нэлээд зэрэгхэн гараад ирсэн бол Ёндоо Халдсан гэдэг үрээ нараас одоо ойрхон төлж байгаа юм байна. Энэ бол одоо Хэнтэй аймгийн Эрдэнэ сумын Дашнимын Молдбаатар Ёндоо Халдсан гэдэг үрээ дааган цагаас хойш усал одоо хайрыг рүү алдааг байгаа. Ийм одоо хурдан үрээ өнөөдрийн наадманд одоо Ёндоо Халдсан гэдэг үрээг өнөөдөр төрүүлнэ гэж одоо олон үе яжээд ярьж байлаа. За өнгөн дээр нь Дамнин сүрэнгийн аюулгүй хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. За хул үрээн дээр ч одоо Халдсан үрээг ямар ч гэсэн одоо замын дунд нь аваачаад тохиолхын хувьд одоо тохиолох юм байна. За ард дээр нь одоо Ховсөмөр аймгийн Баян дал сумын Готов дөржин бээр магна хурдан хонгороо гарч ирсэн бол Булган аймгийн Сэлэн сумын байж Мягмарын нугаан даяа хурдан саар дүрээ ирсэн байгаа. За ахаад одоо Хэнтэй аймгийн Бэрхийн сангийн аж ахуйн Халбаакийн эсэн болын хурдан дүү хуул гэдэг үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын байж Дамнин сүрэнгийн амраа мэндийн хурдан хээр үрээ одоо 99 номертай байгаа. Түүний цаадлаар нь Хэнтэй аймгийн залуу үеэжтийн холбооны тэргүүлэгч шишүү Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Ботолтын жаргал хүүгийн хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За ахаад одоо Хэнтэй аймгийн Баян утга сумын цагдаагийн газрын дараа буян хүүгийн инкодын хурдан зээл төрийн хэдэн үрээний хамгийн надлаар нь одоо ороод ирсэн бол Новон зам нэмнэтэй сайхан бор алдсан үрээ буян хүүгийн инкодын хурдан дээр дөрөтэй хамт одоо хөдөлсөн Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Отхон баатарын хурдан бор алдсан үрээ. За энэ хоёр үрээ өнөөдрийн наадманд үзүүрийн хэдэн үрээтэй бас одоо ойрхон уралдаж мэдмээр хөлтэй өршиж байгаа юм байна. За шүтэн насны мөрдийн уралдаан бол одоо гарааны сухагаас эргээд одоо газрын талыг нэгэнд өнгөрсөн байгаа. Халбаакийн эсрэг болын дүү уул гэдэг үрээ эцэг нь бол одоо канатын хол гэж одоо хязгаарлан соёлонд онцлог хурдан байсан да. Тэр хол хацрагных нь одоо төлөв юм байна. За түүний одоо Халбаакийн эсрэг болын ах канат болон Салабат Чанка гэдэг одоо ах トゥ хэдэн үеэжэд энэ хол үрийг одоо уяз удаагийн харуулж байгаа. За мөн одоо энэ Готов дөржин баяр магна 2 хонгороо хоёулаан дархын дурлалдаа дугаар Булган аймгийн Сэлэн сумын байж Мягмарын нугаан даяа хурдан саар дүрээ Булган хангаан утгаас энэ наадмыг зорин ирсэн. За өндөр хааны өндөр их товыг одоо зорж ирсэн Булган хангаан анхны үеэч нь одоо болж байгаа шиг байна да. Нугаан даяа гэдэг залуу за хурдан саар дүрээ нь одоо Орхон аймгийн Ирээдүйн хурд 2017 оролдоонд айрагчаад давхар уягаар иж уралдаж байгаа. За цэвэр Монгол одоо уралдан гэхээр нь өндөр хааны өндөр их товыг өнөөдрийн наадмыг одоо их холоос одоо зорж ирлээ гэж эзэн үеэч нь ярьж байлаа. Үнэхээр ч одоо энэ наадам бол одоо цэвэр сайхан Монгол одоо оролцсон ийм сайхан наадмыг хан Хэнтэй аймгийн залуу үеэчдийн холбоо бол одоо гардан зохион байгууллаа. За мэдээж одоо ялгаа цалах тал дээр бас одоо алдаа гарахын хувьд одоо гарсан гэдгийг одоо наадамчин олон таа охин бол харсан. Аливаа ажил алдаа оноо байлгүй яг хөө энэ хүүхдийг одоо цааш нь засал залруулад авч явна гэдэг бол одоо хамгийн чухал. Гаргасан алдаагаа дахиж давтахгүй байна гэдэг бол одоо залуу үеэчдийн холбооны хувьд одоо хамгийн том одоо алах мань болох байхаа. За ингээд өнөөдрийг үеэрс ингээд наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын байж Дамнин сүрэнгийн аюулгүй хурдан хул үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За түүний ардал дээр Хэнтэй аймгийн Хэрлэн сумын байж Дашнимын Молдбаатарын Ёндоо Халдсан гэдэг үрээ одоо гараад ирсэн байгаа. За Ёндоо Халдсан гэдэг ч аргагүй ч одоо даалуу Монгол үрээ юм аа. Үнэхээр одоо хурдан байгаа үрээ энэ сайхан үрээнээс одоо олонний хэлэм хазгаад усах болтугай. За хүүхэд нь одоо ташуур эргүүлж аваачаад хул үрээн дээр ч одоо ахиа залгуулаханд жаргал тааны өсвөр уралдаанд холон дөрүүлээ хадсан нам үзүүлсэн. Өнөөдөр одоо өндөр хааныхаа их өндөр доогонд ахиад одоо нэг даагааны хийгсэн юм байлгүй дээ. За хул үрээ бол одоо ингээс илүүхэн гараагаад байгаа. За хонгор халдсан үрээг хитрхи одоо хул үрээн дээр авчиж тохиолж одоо болохгүй хаа. За одоо алстаа сайхан ирээдүйдээ одоо Монгол одоо хул үрээн дээр айхтар одоо тохиолж чиж олон тохиолох нь бол одоо буруу бах. За ингээд хул үрээг бол одоо хашир өгөөд нэг одоо авэачмар болоод одоо эргүүлээд одоо дарчих шиг боллоо. За энэ бол Хэнтэй аймгийн Хэрлэн сумын Дашнимын Молдбаатарын Ёндоо Халдсан гэдэг үрээ өнгөрсөн жил Сэцэн хааны хурд уралдаанд ам үзүүлдэг Баян усгийн бүсийн уралдаанд түрүү магнад уралдаасан. Өнөө жил Жаргал тааны бүсийн уралдаанд ам үзүүнд уралдаад за Сүхбаатар аймгийн авраг хөлөг шалгуулах Жавхланчлагын хурд уралдаанд түрүү магнад уралдаасан. За энэ бол одоо Хумарааны Застав гэдэг үеэж өгж уралдуулдаг ийм хурдан үрээ байгаа. Түрүүнд одоо төрсөн ах нь бас хязгаарлан насны мөрдийн уралдаанд айрагдсан тариу уурал үрээ юм байгаа юм. За ингээд хонгор халдсан үрээ хол үрээ хоёр бол арийнхаа үрээнүүдээс нэлийн одоо зэрэгхэн салсан байгаа. Хурдан шүтэн насны мөрд газрын жишээ нэгэнт гарч ирсэн учраас арын мөрдүүдийг харуулах боломжтой бид бүхэнд одоо хомс үлдсэн байна. За ингээд өнгөн дээр бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дамнин сүрэнгийн аюулгүй хурдан хул үрээ одоо хөдөлсөн аваарай. Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт бие Жамбын мөнгө сүрэнгийн унаган одоо өнгөрсөн жил Мөнханы үсгийн уралдаанд дөрүүлж ирсэн Сэцэн хааны уяачдын холбооны 20 жилийн аман хүзүүнд дурдж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд энэ наадмын дөрөв магнаагаар Дашнимын Молдбаатарын Ёндоо Халдсан гэдэг үрээ одоо доторлоо. Өнгөний үрээг бол одоо гомцынхан барьсангүй. За ингээд аман хүзүүний үрээг одоо бүгдээрээ харъя. Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын угуул Ховсөмөр аймгийн Баян дал сумын аймгийн алдарт байж Готов дөржин бээр магнаа хурдан хонгор одоо ам үзүүнд дурлаа. Төрсөн ахын зээл дүрээ хязгаарлан уралдаанд харагдсан. Булган аймгийн Сэлэн сумын Мягмарын нугаан даяа хурдан саар дүрээ хамгийн холоос зорж ирээ өндөр хааны өндөр их дугуйнд харагдлаа. За анхдаг шалтгаануудын үлгийн нутгаас энэ Сэцэн хааны дугуйн дээр ирсэн анх төрөн мото ирж
мөр харигд болсон үеч бол одоо Нован Даяата гэдэг залуу болж байгаа шиг байна. За арын хэдэн үрээнийх нь хөнгөн дээр мөн одоо Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын угуул Говьсүмбэр аймгийн Баяндан сумын Сүмбэр хурд талын аймгийн алдарт байж Готов дөржин баяр магнаа хурдан засмал дэвтэй хонгороо одоо хурдан орж ирлээ. Хэнтэн аймгийн Бэрхийн сангийн аж ахуй Халбакийн эсэн болын хурдан дүү хуул гэдэг үрээ айргийн тавд хурдан орж ирж байгааг одоо үзэгч та бүхэн харж байна. За Канадын хурдан хуул азаргын дэд Халбакийн эсэн болын хурдан хуул үрээ ийх одоо айргийн тавд хурдаллаа. За 6-ад буюу хүүгийн Хинкотын хурдан зэр дүрээ 7-д энэ Гомбын Намдингийн хөрөнгөрөө хурдаллаа. 8-д энэ Гал шарын Лувсан гомбын очир хотын хурдан хээрүүрээ орж ирж байгаа шиг байна. За 9-д энэ Хэнтэн аймгийн Хэрлэн сумын уяаж Отгон баатрын хурдан бор халдсан үрээ хурдаллаа. За 10-11-ийн үрээг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт бие Долгор сүрэнгийн Баттардны хурдан хонгор халдсан үрээ 10 хурдаллаа. За залуу уяажны холбооны тэргүүлэгч гишүүн Жаргал хүүгийн хурдан бор үрээ тархин зайхан уралдаж байгаа 11-2-ийн багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. За энэ Хэнтэн аймгийн Баян утга сумын уяаж Гомдоржийн Эрдэнэ чулууны хурдан зэр талцсан үрээ 12 дотоо хурдан орж ирж байгааг үзэгч та бүхэн харлаа. За ингээ хурдан шүтэн насны мөртийн уралдаанд одоо ингээ вариант орсон 13 үрээ 99 номертай уралсан Сүхбаатар аймгийн Баяндан сумын уяаж Дандин сүрэнгийн амраа мэндийн хурдан хээрүүрээ орж ирж байна. За тархин дурлалаад өсөн Хэнтэн аймгийн Батнар сумын уяаж Чулуун баатарын хурдан хээр буурдураа 14 хурдаллаа. За 15-д Хэнтэн аймгийн Хэрлэн сумын Баяр Эрдэнэ хурдан хуул үрээ одоо хурдан орж ирж байгааг үзэгч та бүхэн харж байна. Өндөр хаалын тахилгад хонгороо сайхан оролдож харагдлаа тийм ээ сэтгэлээ өдтэй болохгүй. За тэглээ хэдхэн хоногийн өмнө уян тавт хамаа үзүүдэд өнөөдөр энд хамаа дарих үгс найзынхаа нэр дээр мордож хамаа үзүүдлээ. Сэтгэл сайхан байна өндөр. Нэг хонгор үрээ минь 4 үрээр орлоо. Ахын бас үрээ харагддаг үү? Ахын үрээ харагдлаа. Ингээд 3 үрээтэй ирээд баг гуруулаад харагдлаа да. Энэ даагандаа өнгөрсөн жил яаж орлоо? Аль хонгор үрээ? Хонгор үрээ даагандаа Дундгой зүүн бүс төрүүлээд тэгээд ер нь бол 3 төрүүл 3 харагдсан л да. 8-9 суралдаад. Тэгээ шамдад цухтаасаар гад үзүүр дээр ирээ суугаад 7-8-аар орсон. За харагдсан нөгөө хонгор өрөөнийхөө удам могшил амжилтыг нэрээ. За энэ манай унгаа одоо эцэг нь хүрээ азраг ба. Миний хөрнүүдээ эцэг нэгтэй. Их тал нь яг манай өрөө унгаа одоо бай. Амжилт битүүр баг. Энэ даван дээр бас ингэ сайхан наадсан. Хүний хувьд одоо энэ наадмыг зохион байгуулж байгаа хамт олон сайхан мэдлэг. За залуу уяжтай холбооны тэргүүн дарих үү тэгээд энэ наадмыг зохион байгуулж байгаа нийт комиссийнхандаа тэгээд нийт хэнтийнхэнтэй баярын мэнд төргийе сайхан наадам болж байна. За дараагийн уралдаанд амжилттай. За баярлалаа. Баяр үргээ өнөөдөр бас одоо энэ Хэрлэн сумынхаа 190 жилийн ойгож энэ сайхан наадамд хол үрээ харагдлаа тийм ээ. Манай үзэгчдөргөө танилцсан сэтгэлээ өдтэй болцгоё. За намайг Халбакийн Самбал гэдэг Хэнтэн аймгийн Цэцэн хааны хурд уяачтай холбооны тэргүүлэгч гишүүн. Хэнтэн аймгийн Бэрх хотын Бэрх хурд уяачтай холбооны тэргүүн байна. Ингээд хол үрээ маань энэ сайхан наадам энэ залуучуудын маань одоо залуучуудын ажил үйлсийн өөдрөг гэж одоо дарих тэргүүнийхээ нэр дээр мартуулаад хол үрээ маань айргийн таваар орлоо баяртай байна. Хол үрээнийхээ удам өгшөл урдам нэг амжилтуудыг захиа. За хол үрээний маань өгшөл эцэг нь хол азраг энэ манай сангийн аж ахуйн оргилдуя гэдэг хүний шар галзаа засрагны төл хол азрагны эх нь болохоор Хэнтэн аймгийн Бэрх хотын уяач сумын алдарт уяач Бахтбекийн аав нь ахаа гэж өгнө. Унгаа дуу багамаа. Энэ хол азрагны маань одоо төл 3 дахь төлөвтэй. Урд өмнөх амжилт. Энэ хол одоо бараг битүү шахуур ээ. Даагандаа ихтэй уралдаагүй. Энэ жилийн ганц нэг овооны наадамд оролцож чадлах хоёр дахь оролцож байна. Манай уянаас бас одоо их мөр оролцож харагдлаа тийм ээ. Тэгсэн. Манай уянаас нэг зэр талзмаар 3 торлоо. Зэр талзмаар маань Хөдрбаатар маань морь бас сангачун адуу дээд өгшил нь бол Виндэр гартаа морьтой Виндрийн уяачин юмртай. За амжилт хүсье олон сайхан наадамд харагдруулгаарай. За баярлалаа. Баяр үргээ өндөр хаалынхаа их тахлага наадамд хонгор аль зүрэ аргагүй хурдан гэдэг юм баталж одоо сайхан төрүүллээ тийм ээ. Манай үзэгчд өөрийгөө танилцуулж сэтгэлээ өдөнтэй болцгоё. За баярлалаа. Одоо Хэнтэн аймгийн Хэрлэн сумын Хоморхааны эцэстав гэдэг аймгийн алдарт байж. Энэ жилийнх нь 3-р 4-р уяа юм. За жаргалтааны өс жавхлан жарга өөр хаана оролцсон? Энд 3 дахь нь юм байна. Тэ. Жавхлан жаргад оролцсон, жаргалтааны өст оролцсон. Энэ жил тэгээд анхных нь даагных нь амжилтыг. Даагандаа цэцэн хааны хамаа үзв. Баяутын өсийн төрөв. Суман дайраг. Тэгээд энэ жил шийдлэн болоод тэгээд ингээ 3 сайхан айраг төрүүлээ дээ. За ер нь одоо дааган цагаас хойш одоо оролцсон наадам болгонд айраг дөрөнд ордолж байгаа тийм ээ. Хэцэг талынх нь удам өгшлийг санахаар. Эцэг их тал нь болох төр одоо манай Хэнтэн баяутсан аймгийн алдарт Жошсон гэдэг хүний яд юм байна. Буур сайхан буулгүй тийм.
Эцэг ус манай аж ахуй өрийн гадуудаа. Төрсөх буурлын бас харагдчихлаа тийм ээ. Төрсөх буурлын тавллаа. Тий. Хонгорал зүрийн сайхан төрүүлж явах шиг байна. Тий. За дараагийнхаа нааданд амжилт хүсье. Олон сайхан уралдаанд бас одоо нотынхаа нэр гаргаарай. За баярлалаа. Баяр үргийн өнөөдөр бас одоо энэ өндөр хаан Сэцэн хааны өндөр даванд бас одоо сааралраа сайхан уралдаж хайрагдлаа тийм ээ. Манай үзэгч дөрөөр танилцуулах. Би өөрөө Улгаан аймгийн Сэлэнг сум Мэгүрэн инх хот гэж юм байна. Энэ одоо манай төрсөн дөө Нугаантай өрөө байгаамаа. Энэ бол нодлон жил Булгаан шилдэг даагаар шалгарсан. Бид хэд бас нэг вакцаа үзэх гээд энэ хордны үлгийн нутаг өндөр хаанд нэг бас нэг вакцаа үздэг юм гэдэрсэн. Тийшээ бас уужлаг муутай шар өстэй гээл ирлээ. Тэгээ сайхан дурлалаа. Энэ жил бас одоо орхны ирээдүйн хурд нааданд харагдсан тийм ээ. Тэ ирээдүйн хурдад бас нэг хэдэрлийн зүйтэй үзэлгээд тавуулсан сайхан өрсөн. Сайхан өрөө мөө тэгээд энэ бол Булгаан бүргангаас ууын бөхтөр шиг гэдэг хүний унгаа одоо. Тэ. Тэр яг манай дүүд бэлгэц юм байлаа. Даагныхын амжилтуудыг одоо тодорхой яриад өгвөл. Энэ дааганд одоо Булган аймгийн ирээдүйн төмөх гээд тэр нь төрүүлсэн. Тэгээд ер нь 7-8 төрүүлсэн дээ. Энэ наадмын одоо зохион байгуулалт холоос ирсэн наадам. Үнэхээр сайхан болж гэнэ өө ирлизээ сайхан аслаа. Ер нь нэг Монгол одоо ингэж уралдана гэхээр л бид зорж ирж байгаа. Үнэхээр сайхан бол баярлалаа. Энэ наадмыг одоо зохион байгуулж байгаа энэ залуу яшд холбооны хамт олондоо сайхан. За тэгээд олон аймаг болгоны залуу уяачдын холбоо бас нэг юм сайхан Монгол одоогоор уралдаасаа. Тэгээд энэ одоо их усрын давж байгаа энтичүүд их баярлалаа л гэж хэлээ. За амжилт олон сайхан наадамд харагдвал. За баярлалаа. Зуны ихэнх сарын шинийн 3-ны бэлэгцээ өдрөөс одоо Монголын морин спорт залуу яшдын холбооны Хэнтэй аймагаас салбар холбоо өндрөн агуулгын дахлах наадмыг нь Хэрлэнгийнхэн 190 жилийн ойт өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа тийм ээ. Зохион байгуулагч шинэ өдөр баяр наадмынхаа сэтгэлээс бүтэнтэй болсон. За баярлалаа. Бид энд хорон цугсан наадамчтай энэ баярын минь төргийа. Наадам сайхан болж байна. 12 аймгаас 30 гаруй сумын нийт 150-60 шохоморд ирж уралдлаа. Хэнтэй аймгийн маань Чингис хотын 120 жилийн түүхтэй амжилт тохиож байгаа. Өндрхай арга намын дахлах наадамтай. Тэгээ манай Монголын морин залуу уяачдын холбооны салбар холбоо болох Хэнтэй аймгийн залуу уяачдын холбоо энэ наадмыг бичлэн гардаж зохион байгуулсан байгаа. Тэгээд энэ наадам дээр маань ямар нэгэн эрдээ задуу уралдсангүй маш сайн ялгалаа. Хоёр дахь юм бол ямар ч хүүхд унж бэрцсэн зүйл байхгүй. Тийм сайхан наадам болж өнгөрлөө. Тэгээд за энэ наадамдаа бас одоо өөрөө гардан зохион байгуулж бас одтой сайхан наадлаа тийм ээ. Залан буурал өрөө харагдлаа. Шүдлэн насанд одоо 3 хонгор одоо наран зүстэй 3 хонгор одоо харагдууллаа шүү дээ. Өөдөө сайхан байна. Өнөөдөр хаан хайрхан минь ивэж сайхан буурал өрөө минь тавллаа. Шүдлэн дээр хонгор өрөө минь амаа үзүүллээ. Хонгор өрөө минь 4 давхлаа. Хонгор өрөө минь 5 давхлаа. Өнөөдөр 4 хайраг авлаа. Сайхан байна. Энэ өнөөдөр нийт хаан эдийн нутгийн минь хишиг гэж бодож байна. Тэгээд үнэхээр сайхан байна. Тэгээд энэ 4 хайраг авснараа аймгийн алдартын болдлоос 2 хайрагаар илүү болж байна. Тэгээд сайхан байнаас давхар тий. Баярлалаа тий. За нийт одоо зэкэрлэгцээ үзэн суугаа Монголын ард түмэн тэр дундаа бас одоо энэ хан хэмтийчүүдтэй бас сайхан мэд дэвшүүлэх байна тийм ээ. Тий тэгээд манай хан хэмтийн нийт хүлэг мөрдөө үйд сайдаг хүмүүстэй энэ жил сайхан зам болж сайхан ногоо гарч мордон сайхан тамир сууж энэ жил сайхан уралд болтугай гэж хүсэн ирэж байна. За баярлалаа. За баярлалаа. Танай телевизийн хамт олон ч гэсэн ажлын өндрөөс өндөр амжилт хүсье. Дараа цаашдаа өшөө олон наадам дээр хамтарч ажиллаж байна гэж найдаж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ những video hấp dẫn.
Дөрвөн зарагдсан бүрдийн байшинтай гартуулж баяр хүргэж байна. Хөрдөн сумын уяач Балбаатарын хонгор сүтлэнгийн байшинтыг Монголын Марийн спорт залуу ястын холбооны тэргүүн Монгол улсын алдарт уяач Батбаяр гартуулж баяр хүргэж байна. Аман хөлсүүлсэн Барихуугийн хонгор сүтлэнгийн байшинтыг Хинтээ аймгийн Баян хотын сумын харьяат Мянгатмалчин залуу ястын холбооны тэргүүлэгч гишүүн Бэгмар дарж гартуулж баяр хүргэж байна. Хайргийн гурав хурдсан Наван тайын сар дөрөний байшинтыг залуу ястын холбооны тэргүүлэгч гишүүн Жаргал хүү гартуулж баяр хүргэж байна. Хайргийн дөрөв хурдсан Барихуугийн хонгор сүтлэнгийн байшинтыг Баян хотын сумын харьяат Мянгатмалчин аймгийн алдарт уяач залуу ястын холбооны тэргүүлэгч гишүүн Цагийн Балбаатар гартуулж баяр хүргэж байна. Хайргийн тав хурдсан Барихуугийн хонгор сүтлэнгийн байшинтыг Хинтээ аймгийн Баян хотын сумын харьяат Монгол улсын алдарт уяач Гончгийн сумын хүү залуу уяач Игтэр гартуулж баяр хүргэлээ. За бүгдээрээ сайхан халуун алгадашинтаар баяр хүргэе. За өнөөдөр энэ зуны ихэнх сарын шинийн 3-ны бэлэгдсэн өдөр бас одоо Улсын их хурлын эрхэмшүүн гамтлагын одоо санаачлан байгуулсан Монголын Марийн спорт залуу уяачдын холбооны Хинтээ аймаг дахь салбар холбоо энэ өндөр агуулгын дахлах наадмыг өргөн дэлгэр амжилттай сайхан зохион байгууллаа тийм ээ. Энэ наадамд бас одоо хамтран оролцож байгаа хүний хувьд сэтгэлээ бидэнтэй хуваалцах. За Монголын Марийн спорт залуу уяачдын холбоог бол сая 30 хоногийн хугацаанд 21 аймгийг тойрж байгуулсан. За ингэж байгуулахдаа бол Хинтээ аймгийн Марийн спорт залуу уяачдын холбооны салбар зүйл хамгийн анхны ууган байгууллагаар тодорсон. Ингээд бол өнөөдрийн арга хэмжээ бол бас бэлэгдсэн өдрөө сайхан үр дүнтэй их аятаа тухтай болж өндөрлөө гэж харж байгаа. Юун дээрээс тэгж харсан бэ гэхээр өнөөдрийн урагдж байгаа морины дундаас бол энэ морины одоо хасаж нэмэх асуудал бол хэрүүл уруулгүй сайхан уяа унлага нь бол аятаа сайхан урдсан хүүхдүүд нь бол одоо унаж гэмтсэн юм байхгүй сайхан наадам боллоо гэж харж байна. Монголын Марийн спорт залуу уяачдын холбооны нэгэн одоо баримталж байгаа гол зарчим бол одоо Цэвэр Монгол адуугаар бас одоо уралдаа гэсэн. Тэр одоо арга хэмжээ бас одоо өнөөдөр нэлээд сайн хэрэгжих шиг байна. Тэгэл өнөөдөр ингээд харахад бол яг хуу тэнд одоо төр сатуулах одоо ингээд байран дээрээс харж яхнаа бол ер нь бол тийм хасагдсан морь бол маш багтай. Уралдсан уяач дундаас өнөөдөр хурдлаад ирсэн, төрүүлээд ирсэн морьдын дундаас одоо элдэм маргаан байхгүй байгаа нь бол өнөөдрийн тэр одоо онцлогийг харуулж чадсан сайхан наадам боллоо гэж харагдаж байна. За танай холбооны зүгээс бас одоо залуу малчтай дэмжих аяныг бас одоо өрнүүлсэн байгаа бох тийм ээ. Тэр одоо хийж үтээс ажлын хамтлаг бас одоо залуу малчтай дэмжих аяныг бол яг хуу Улсын хурлын гишүүн зохион байгуулад явахдаа нэг ажлаар ингээд 21 аймгийг тойрох юм бол бүхэлдээ бол нэг сарын ажил нэг ажлаараа 2-3 ажлыг одоо давхардуулаад явах юм бол нэг сардаа багтаагаад хийчих ажил байсан учраас залуу Марийн спорт залуу уяачдын холбоогоо байгуулаад дээрээс нь одоо гэр бүл хөгжил залуучдын хөгжлийн газартай хамтраад оюутнууд болон одоо 10 жилийнхаа хүүхдүүдэд лекц уншаад дээрээс нь төрийн албаныхаа одоо ажилчдад бас одоо лекцийн уншаад ингээд одоо гурвалсан заримдаа бол дөрвөлсэн арга хэмжээнүүдийг зэрэг зохион байгуулад амжилттай дуусгаад ирсэн байна. За нийт одоо захирлэгцээ үзэн суугаа Монголын ард түмэн тэр дундаа бас одоо энэ өндөр хааны өрөөл одоо энэ хан хинтийчүүдтэй бас одоо сайхан баяр юм шүү. За ингээд энэ жилийн бол ууган наадам бол өнөөдөр ингээд амжилттай сайхан зохион байгуулагдаад өнгөрлөө. Дараагийн сайхан наадмууд бол морь хурдан байхын эзэтэй ярилын өргөн төвшүүлье. Залуу уяач бид бүхний үйлсийг дэмжиж цаашид хамтран ажиллана гэхэд итгэлтэй байна. Ингээд хүлгийн босоо цагаан ямар та бүхнийг мөнхөд ивэж явах тухай баярлалаа. За энэхүү Монголын Марийн спорт залуу уяачдын холбооны Хинтээ аймагт салбар холбооноос гардан зохион байгуулсан Хэрлэн сумын 190 жилийн өндөр хаан харихны тахлах их баярс ангил наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хаан суудалт хан уулын өвөр хатан эрлэн голынхоо хөвөө дэлгэр жаргалантайхаа хөндөд хан эндээжүүд тэн жолтойтой сайхан наадлаа. Миний Монголын мөнхөг тэнгэрт алтан дураад ажны хөлгүүдийн минь бомбондоос мөнхөд босч байх болтугай. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй.